Powered by Airplan. Powered by Airplan. Podcast Room та бүхэн дээр хэрэгд билэн болсон байна. За тэгэхээр та бүхэн 3 сарын 8, 3 сарын 15, 22 ингээд 7 өдөр Улаанбаатар хайдааны чиглэлд шууд нислэгтэй аялууд маань үргэлжлжилж байгаа гэдгийг дуулахд таадав энэ та бүхэн аялал авах хэсэл гайхамшигтэ дурсамж бүтээх хэсэл 7272 4242 уцруу залгараа. подкаст руу ми хамтрагчаа Heparize Mo TV Stanley За сайн ба манайха подкаст руу мэхлэж байна дөрөвдөг дугаар та бүхний өмнө үүрэгэд билэн болсон байна. Тэгээт Powered by Airplane AI хөгж чи. За тэгээт манай подкастийг хамтрагчаар Номингийн Stanley brand бид нэртэ хамтраж ажиллаж байгаа мөн Heparize Мон ТВ бид нартай хамт ажиллаж байгаа. За тэгээд өнөөдрийн зочдоор Гүнсор Флай уурц ирсэн байна аа. Сайн бацхан уу? Сайн бацхан уу? За ойр цан сайха юу байцгаа? Нуран бүтээл өндрөө. Цан сайха юу байна гэдэг хэлцгээе те. Ойр царин гайгүй шүү. Ямнууда хээцэл хэлцэл байна. Одоо нас эхэлгээл. Бараг жилийн зээ авчиад одоо эхэлж байна. Аа. Яг ихэд би болохоор нэг ам подкаст д орж байгаа хүмүүстэй хэлтий. Хэдүүлээ сайхан гоё тухлаад аваарэ. Хүмүүсээр хэдэн ч цаг YouTube-ээрс юм болно. Тэгээ өнөөдөр бол би ямар нэгэн байдлаар хоёр зочноосоо нэг юм асуухгүйгээр зүгээр өөртөө хай гоё үзэл бодлыг хийлээ гоё. Чийлвээ цай гэж бодсон байгаа. За, влаагаар саний юу вэ? Өө тэгээ тавиндөө. Уг нь тэгэл дуу муугаа игэл одоо нэг хоёр зочноо байж байгаа. Тэгэл хийвж исэн. Тэгээ сая нэг rookie-гийн ятаас инструктор бол Мм ардын дайсан болч аа лвэж энэ да яах вэ одот гэдэг. За ардын дайсан болж анх одгаа үнсэж яна уу юу? Үгүй эерн яг хоо данда хүмүүс оос ер нэг ам уулдаг штепс. Энэс л ооса тэгэл нэг ер нь шодор хүмүүс амар олон дайсантай байдаг штепс. Энэ тэгэл нэг юм сэтрүүлэгт орол ногоо нэг одоо энэ урлаг мурлагийн нэг нэг зэрм хүмүүс шиг оролцтоо сонсомоор байгаа ус сонсхийг хүсэж байгаа бүх юмыг нь хэлж өгвөл Тэгэл хамгийн ард түн чи юм бэ гут мана миний хамгийн ард түн миний ээж мэж гэл яг ингээд Монгол ард түмэнд таашаах юм байрас дуусгахгүй усэтгэж өвч чаддгүй тэгэл яг өөрхөн боддго юм аа л хэлдэ. Тэгэл тэрнээсөө олж тэгэл юу дандаа хэтлүүл тимэл та юу хүмүүс. Гэтэ яг энэ удаа бол бүр яг бүр яг ийм ардаараа даяржин та анх энэ яг ард ард түмний дайсан болсон бол анх удаа багшгүй наа. Тэгэхээр яг би тэтэ өндөр лаг яг офтер тэхофтер найз үзүү Тэгээд бас гүнсоор бас миний өмнө нэвтрүүлэхдээ орж исэн. Бид төр ер нь энийга тодорхой хэмжээний мэдэн. Аа тэгээд гэхдээ өнөөдөр бол яг үнэхээр нэг тийм асуудал ярих гэж бол найзгаа урааг. Тэгээд аа миний нэт юу ярихыг хүсэж дээр болгох нэг айх яраарэ. Тгий тайлбар тайлбарсмар байгаа зүйл байх юм бол санаа зулдггүй сайхан тайлбарлал гомён гол нь тухтай айцхай гэж бодож байна. Ааа. Тухтай тухтай н гойн подкаст хийж байгаа маа. Ааа. Хамгийн нэг нэвтрүүлэгтэй болч байгаа да ингэдэг. За одоогийн байдлаар ганц л байна л да. Тэг өмн яхуу зөндөө шоунууд хийж байсан тийм одоо л гэсэн чинь тийм байсан. Тэр өгөлдсөн мө. Тий тэр юу юм хийж зогсоодсан баг. А seismism дуусах юм уу тэ нэг. А юу юм хийж дуусах юм гэж одоо бас нөгөө нэг би бас энийг бас тайлбарлаж болох юм байна тэ. А late night show гэхэрч одоо юу нь бол үзчихсэн болол дандаа нэг юм. Айгу тий нүсэр шоунууд болдог. Тэг Монголдык тиймэрхүү том хэмжээний нүсэр шоуг байнга weekly явуулна гэдэг бол бас за кохцаны хөвтчдээр за тэгээд мөнгө сангийн хөвтчдэр ер нь жоох хэцүү юм байна лээ. Тэгээд бас яг нүүн тултнал хийж чадахгүй болол хоёрын орнд бас тийм хийгээд яах вэ гэж бодоод ерөөхдөө зогсооцсон. Гэтэе энүүгээр одоо хийж өгч JS-ийн хамт олонгол ерөөсөө DC-с юм бол байхгүй шүү. Тэгээд JS-ийн хамт олонтод бол баярлалаа гой гой зөвс хийж өгсөн хамтарч ажилсэнд баярлалаа гэж хэлмээр. Тэгээд подкаст ихлүүлсэн. Тэгээд подкаст юм аа дөрөв дэх зочин болж орж иж байгаа. Хоёртаа маш их баярлалаа. За тэгээд ирэх ө Аа хип хоп би тухай ярилцах хөх а гэж бодож гин. Өмнө нь бол их хөвчлэн бас их сакс ярьсан. Тэгээ саксдий тухай ярьсан. Тэгээ одоо бол гой хип хопын тухай ярилцах хөх а гэж бодож гин. За тэгээ ихний асуултаа би ингэж эхлүүлэе гэж бодлоо л доо. Аа ерөнхийдөө Монголын хип хопий хөгжөөс үүд айгу сайн явж байна. Айгу сайн байна. Доороос гой залуучууд гарч ирж гин гэж ашиг байна. Ер нь аль левел дээр явьж байгаа гэж бодож байгаа бай. Их левел дээр одоо харьцуулаад бодцоо байл доо. За гүнсор Яг хөгжлөөр их юм бол яг айдлах юм байна. Унэг амар дээшээ уусна интернет би бүх юм байна. Бидэд нэг холцготод ташаал юу байхгүй шүү дээ. Яг тийм. Тин. Гүн сори хэлсэнтэй бас санал нэг байх байх. Тэр бас одоо чишэл яг ингээд гүн соролохороос яг ингээд яг дэлхийн хип хоптай айдлах хип хоп ингээд хийж штэ гэдэг ингээд яг айдлах юм байгааг ярьж байгаа. Тэр бол одоо үнэн бохогцоо зарим зарим хүмүүс теэр н. Одоо тэгэл яг одоо чишэл яг тийм дүү хийж бол болж юм яг дэлхийн хип хоп шиг дүү хийж болж юм. Гэтэв бас тэгж чадахгүй тэгээд бас хүмусчсэн байгаа зөвхөн яг нөгөө олд скул дээр үлдсэн хүмусчсэн байгаа. Тэгэхдээ ерөнхийдөө бас яг Монголын хипхоп гэвэл дэлхийдээс харахад айвуу муу л та. Муу л гэж боддог байсан. Аа. Тэрнд Монгол хипхоп дондөд би өөрчгсөн орж байгаа шүү дээ. Аа. Тэгэл ер нь ингээл маасара муу. Гэхдээ бас нэг юм байдгхгүй одоо ингээд тэг яг одоо ингээд нөгөө Америкийн ингээд те дэлхийн хипхоп шиг нь яг аэтлхэн дуу муу. Яг л яг л аэтлхэн дуу. Одоо би чод ингээд багасаа бага 10 үрээгүй усээ хипхоп сонсцсон тэгээ хориод жий сонсож байгаа хгүй үндэ. Тэгэл яг одоо бод сэтгэдэг юм яг аэтлэхэн болсон. Тэгэл яг аэтлэхэн дуу хэн гут а хуулцлаа гэдэгхгүй. Копиш ачлаа, хамаачлаа гэж тий. Тэр дуутаа яагаад чин тэр дуутаа аэтлэхэн байнгээ заавал нэг дуу муу олж молоод тий. Үгүй яг үндэ одоо энэ хипхоп чин флоу гэдэг юм байна шүү дээ тий. Флоуөр ч чад реп руу гээд өөр өөр флоу төйдөг шүү дээ. Дуунууд дэр өөр өөр флоу бидэг. Яг үндэ флоу гэдэг юм чин дэлхий дээр баг дууссан байхгүй та. Одоо өөрөөр одоо яаж үүлэх юм уу тест нэг да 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 гэж триплет флөөр үглэн. Тэгс нэг ингээд дундаа пауас маас та үглэн. Одоо ингээд энэ флөу гэдэг юм чи одоо энэ дэлхийд аваар ингээд хүмүүс янзэн бүрээр хийж үзээд зарим бүр ингээд гацж мацж альбаар гацдаг тесэл зарим нь альбаар үгээ бөөрөн хийлч мэлтгэр ингээд энэ янзэн бүрээр ингэж шав бол гоё юм байна гэдэг бүх талаар энэ флөу гэдэг юм чи шаагаад өөр нь одоо дуусчлаа шүү дээ. Түүн гот одоо ингээд би одоо нэг шин за би дуу бич процесс ингэж явдг байхгүй. Аяа суслаа хамгийн дөрөнд халаг цай яа я сонслоод юнгута эн дээр аа юм дуу хий гэж бодоод би ингээд дотроо ингээд нэг толгоонтроо нэг гайд байгаа шүү дээ флоуны англид ингээд тэгэл эн чи одоо нөө нэг одоо надаас гарч байгаа ч ихсэн ер нь ягаад би тэр энэ дэр ингээд үг лгүй гой яа гэж бодож байгаа чин би ингээд одоо 20 жил хипхоп сонсцон эн ингээд бүх экспириенс ер нь бол толгооны арт ингээд орцсон байгаа даа шүү дээ толгооны ингээд тархинд ингээд үлдцэн тэн гутаа тэрэн дундасаа аа энэ дэр эн дээр яг да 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 гэдэг нь их л гоё юм байна гэдэг ч юм уу. Тэгээд шидтлхунаас хараад ингэ шааж тайр. Улмаар ингэ шаад үздэг юмсан. Тэгээд ингэ шангуут одоо ингэ үнэхээр л тийм хейтэл мэдэх юм яа гэж хэлэхгүй. Яаж иж байгаа л яг бас угаас л тэгж үйлсэн хүмүүс бас дэлхий дээр зөндөл байгаа шүү. Чдэн мянган реп дэлхий дээр шүү. Тэнгуут нь бас нэг тийм дуу гаргаж ирэл энэ флоуиш ачиж ингэчэж тэгчэж гэл нэг юм яг ингэ дэлхий хипхопт ингэ атлахан ингэ гоё хипхоп хийгээр өөөсөө дандаа нэг ингэдэг монголн шаацсан болоод байгаа. Mm -hmm. Би зүгээр дандаа нэг Монголд гарч байгаа үн гадад ташаацсан болж таарат. Зүгээр ингээд аэтлхэн ингээд аэтлхэн флёр ингээд таарсан байх гэдэг юм ерөөсө боддгоо юм mm уу. -hmm. Тэр мэт талаасаа. Тэгээд дээрэс нь бас яг одоо ингээд дэлхийн тренд болж байгаа гоё шин урсгал мурсал тий. Би одоо гүнсар өөртөө лон тий гэдэг юм уу. Хайперポップ гэдэг одоо Лил Узийн трейн гаргаж ирсэн урсгал байхгүй хайперポップ гэдэг. Тийм нэг шин урсгал гарч ирээд дэлхийд эсэний 2 морь жилос алва плавлаб бүгдний яваа. Тэнгуут гүнсар өөртөө Хоолоны хайперポップтой Монголын анхны хайперポップтой гэхэлон тэгээд ойсхоо. Тэг яг хуу хүмүүс playboy characterism үрссэн гэдэг. Угасаа тэр юмч бас тийм дуу хийдэг юм байна. Тэгэл тэр дуун дэр нь хийсэн хайперポップсэлт дэр ингээ янз бүрийн хүчтэй ингээ хоолоны эффект амарх ашигладаг. Одоо childish effect хүүхчиг сонсогддог эффект ч юм уу те. Эсвэл бүр ингээ шал бүр бүдүүн ингээ pitched болгоцсон болох янз бүрийн эффект ашигладаг. Тэгэл бас яг нэг team effect ашиглалал нэг а хайпер баф тоогд стоун хирээд ойд оо боллоо гэж бодол шаасан зүгээр хүмүүс зүгээр тэрний копи энэний копи тэрний юу энэний шатсан энэний шатсан ер нь л амар урангуултаа аа тэгэл ер нь бол яг хүмүүст масаар нь таалагдчихыг хүсүүл тэгэл нэг дүнц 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 зүн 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 юм аян дээр л тэгэл дөрөө дөрөө гэл ингээл нэг юм нэг хенеггүй л өглээд байх хэрэгтэй юм шиг байна тэгэн гутал рил болтой юм шиг байна Одоо энэ копирайтийн асуудал ер нь жилийн жилд чи гэдэг юм уу үе үед хийцэж арилахгүй юм шиг байгаа юм л да тий. Копирайт оо. Тэгэхээр үнэхээр хуулж муулсан бол мэдээж яаш төлүн шээ мэдээж хуулсан бол одоо энэ чин сэмпл гэж шишээ тоохоо байхгүй юм байна. Одоо ер нь бол яг Монгол яг энэ шиг байдаг байгаа юм байна. Болохгүй дөөрэдэг өөр улс тийм байхгүй шээ яг тийм. Адааш флорэддэг залуус бүгдэрэг яг яг л тийм яг л тийм флоу яг л тийм үг ашиглаж бүх үсэндээ бүгд авсны адил тийм байдаг. Мм. Элэйгийн хам бас шаал л өөр, Чикаго шаал л өөр. Бүх юм нэгэд тэн тэр их хуулчлаа болохгүй гэсэн юм байхгүй. Монгол яг ингэдэг байх дандаа. Юу юм хийх. А энэ тэгтээ яг дээр үеэс зэрэг би хараад байгаа. Юу юм хуулд. Аа энэ sample гэдэг шийдэж хуулдаг гэж ойлгодог юм баад баах. Тэ. Мм. Одоо одоо жишээ л зааё. За ямар ч амуу гүрний гадаад рептэй. Тэрнийх нь яг бур яг л айн би ингээл яг ямар ч ялгаагүй яг айн дээр нь би дууийцсэн бол тэр бол шатчих байгаа хгүй тэр бол тэр үү бол хулгаасан болгасан гэж хэлж болно аа гэс яг айн дээр шатчих аа тэгэхгүй нэг тэр айных нь одоо те тэ... жишээлбэл нэг хоёрхон нот 8 гоёсаагадаад би тэр хоёр нотын тастаж явжгаагаад тэгээд одоо бит мейкэрүүдэрэ тэй хийлгүүлээд энэ хоёр нот доо амар таалагдаад байна энэс цаашаа энэ дээр ингээд цаашаа өөр бөмбөр мөмөр өрөөд ингээд яг эн чи одоо юу аудио сампл болчихоо аа тэр бүлэд... над... Та гоо талгэдад... Аада тэр бит аварын нэг лонтигэд ондэрэг би нөх факт клуб факт клуб ап гэхдэгчлэн дэгхвэ. Энэ бол зөвөр бүр ингээд дэлхийн даяараа ингээ хипхоп мэддэг хүмүүс бол мэднэ. Дэлхийн даяараа бүр зөвөр ингээл нэг юм хүм болгон ашилт болдог баг материал болцоох гэх мэт зөвөр л ингээл ингээ угааса бейждэг. Аанх бүр 90-д донд Free Six Mafia Third Club ап гэдэг нь тэгэ Third Club ап зөвөр ингээд клабд бүгд ингээ орилж ийдэг нэг юм чант болцоох гэх мэт ингээл тоб ап клаб ап гэдэг нь ингээ орилж ийдэг. Энэ центер бол ингээд бүр ингээд Америкт хэдэн 100 дууга тагтлын дээр энийг шаацсан эсвэл ингээмгэн дээр оруулцсан. Young Sontlo Bob гэхэл ингээд. Тэгэхээр энэ минь ч одоо нэг надаа нэг гадаад их бүр нэг юм хол сонсохдгоо байхгүй. Яаж сонсч өссөн дөө. Тэгэл ингээд бүх хүн ашиглаж байгаа гадаад юм бүх репперүүд ашиглаж байна. Тэгэл би бас яг тэр дууга сонсож байгаа. Эний тагтлын факт the club hop. Fact the club hop чим бол аюу гай клабд байнгрын байна да. Хүмүүс сонсч ингээд үйж байгаа л дараа нь бүгд тэрийг сонсоод бүгдээрээ клабд гэтал өсрэл фотлоо авах гэх юм бэ гэл аа ямар ч бодолгүй шууд тэрэгэнд оролтчих. Тэгүн готл хүмүүс нөө яж ахт сүүлд нэг Трэвис Скот дахиад тэрэгэнд ашиглацгаахгүй үс нэг хүн болго л ашиглахын төлөө шээр. Тэгсэн ч гэл хүмүүс яг Трэвис Скот бол айгуу сайн мэддэм байх. Тэгэл бүгдээрэ орж ирэл Трэвис Скотийн дууны тахилтыг нь хуулцсан лаол хулгайч асес юу гэл. Юусе нэг бодтой ийм л энэ. Юусе аа бас буруу ч үгчлахгүй. Ер нь зөвөр хипхоп мэдлэг амар муу л байна. Маасаа Мм. Аа оноо нэг хэрэглэгч бол хаа нэгт икцэн чинь одоо нэг Б болвол хэрэглэгч учраас хаач ч чад муухай ажиллах хэв ч гэдэм мөнгө нэг тим одоо үйлчлэхний буруу соёл Монголд ус тогтцоод байна шүү дээ тий. Одоо тэрэн шиг одоо өөрийнхөө байх хэв статусыг хитрүүлэн боддог ч гэдэм мө. Яг тэр талаараа манай юуны сонсогчдийн мен юу нь одоо сонсох соёл гэж бас байх хэвтэй тийм үү. Мм. Сонсож байгаа хүмүүсийн сонсох соёл нь ер нь хэр хэмжээнд явж байгаа л одоо гэн сайжрах цаг нор болсон шүү дээ. Нийлэн сайжрах цаг боллоо шүү. Одоо Улаанбаатарт бол тэгэл бүгэл хөвж юм байна шүү. Яг өссөн юм асанч болж байна яаж юм. Тэгээ эвчлэн эвчлэн young хөвгдүүлээ юм шиг байгаад байна. Тэр чинь тэгээ жоон юу юм чи яг teen age үед юм чи яг өссөн яг бүх юмаа хэлж байгаа юм яг. Бүх актер арай цаа бох юмэл цаа тэндин яг. Амаа яг bill like тэгж л оч байна. Тэгвэл тэгэхээр хоосоо хөгжмийн соколч, сонсогч хоёрын тунд бас айгүй том зүйлээ яваа штт. Шил хөгжмчийн хүн бол доор ээ сонсогчаас нэг 2 3 алхам урд явж байгаа штт. Дараа нь юу хийхээ санах дээ. Аа сонсогчид болохоор зөвхөн яг хүлээж авч байгаа. Тэгэд маш их артист байгаа. Улаанбаатарын өөр улсын артист Монголын артистыг өөр улсын артист ялгуулж өсөн болохгүй байхгүй хэрцүүлч юм. Шал өөр төвшин шал өөр шүү дээ болох юм. Аа. Би одоо ингэж хараадахад аа консертизмis юу нхийж байгааг багтээ. This Deutsch is no. Нэг нэгч байхад зөв би нэг ганц хоёр мөр дээр жоон трол нэг хайлт хайлт тролд тийм юу нэг ингэ хараадаг. Трол гэдэг болхоор яг хейт биш зөв яг трол, жок гэсэн үг шүү дээ. Яагт энэ саа болохоор нэг хэд хэдэн тисижсник би санаа тань л да. Аа хэд хэдэн ч жоохоо ганц тисижсэн юм аа. Ганц тиссэн м. Өө тэрүүд бумтис ашигт хоёр наавад эслэхэр нь. Аа. Тэгэл нэг дуун дээр хамт дисэжсэн. Заа даарон даа мэл үйсэн. Сэнийн дээр бах тий. Би одоо нэг энэ дээсний тухай бас ярилцъя гэж бодоод байв юм л да. Дээс зүгээр энэ хипхоп төрөө заавал байх хэвчтэй зүй лөө. Заавал байх хэвчтэй ч одоо биш л тээ. Тэгтээ одоо энтертейн энтертейн л юм да ерэнд. Тэгтээ тэгээд бас ер нь дэ гойлог штэч бас. Аа. Спайс штэ тэ нэг гой жоохон амтгүй бол ирсэн монгол төрөөс нь цуу алга нөгөө юм амтлаад идэж байгаа ч шиг л юм да. Иш шу дэн штэ шу. Одоо ингэ би би нэг дисс ингэдэг чинь бас я гудамжид хоорондоо бальчин гэсэн үг шэ. Яг үнэхээр да. Аа. Би бентигээ диссээр таарах юм бол бас шал сүн ши дүр н. Өчиг бастяр джичкад чигсээг яг ингэ дүүрэг дүүрэг хип хопын шал өөр өөр ингэ хөгжимөр өссөн хүмүүстэй яг яг дисс юу юм тэгэл юу яг рэперүүдийн хоорондох таа юм одоо яг үнэхээр. Мм. Аа, MX толл нэрчин бүгдэрэг дислэл үхээд байгаастай. Бүгдээ. Эле тэгтэн дисч ялгааг шүү дээ. Бас соёлгээд ойлгоч болох уу? Хөгжилд судлаачуд соёллох бахстай. Миний хувьд бол зүгээр биф зү аим тэг эгоноос сольж өнөлт маш их биф үсэж байгаа шүү дээ. Арашшил артэсч маш их эготой артэс. Тэр ч осов арахгүй шүү дээ. Хойно гэнктэ маш олон хүмүүстэй. Тэр ихе нүрт тулаж явж байгаа. Айгуу олон хүмүүсттэй хамт явж байгаа. Эцүү бас нэг талаараа энэ бизнес, entertainment шиг бидд бас төрийг хийж амжирч байгаа болохоор бивч яг дайлах гойлдод гэдэгтэй төрнө л оо тэ яг сайн хэлсэн бүгдэрэг үнө тэгээ хийж байгаа хоорондоо биелж байгаа дийлж байгаа хүмүүсийн талаас тийм мөртлөө сонсогчдын талаас төрчин бас зүгээр одоо зүгээр нэг аймагтай том шоу шигч юм шигтэй. Тэг хин ялхнаах юм байна шүү. Ааха. Тэг дээрэс нь дээрэс нь бас шүү дээ. Дээрэс нь бас монголчууд бас аймаг. Монголчууд бас өөр аймаг илүү дуртай юм шиг байна. Монголчууд ч уусан ингэ нэг юм нэгнийгаа муу явж байгааг үзэх ч юм уу нэг юм хэрүүл мэрүүлэн дуртай шүү. Зураа заа ингэ л гэр төйж аваад гадаа хүмүүс оролтол зодолт тол эхлэх юм бол бүгд цанхороо арддаг шүү дээ. Хараалмаараа тий. Эсвэл ингэ хүмүүс хийлтэн гоо тэгэл бүгд сонсоол яасын юу юу ч аймаг хоб базах дуртай тэгэхээр тиймдгадаа дууцсан юм бий магадгүй л дээ. Гэтэ Монгол яг цөөхөн хүн амтам мөртлөөс илүү бүр нэг юм санагдаад баг. Тэгэл тэр үднээсээ бас тэгэл хүмүүс дисл дисл гэдэг чинь. Дисл гэдэг чинь одоо яг тэр нөх дуугар нь бол юуштэй. Раймэлцэн хин илүү гоё, раймэлцэн илүү гоё креатив хирүүл хийх байх шүү дээ багш юм тэ. Одоо дээд Монголд бас дсч гэсэн хүмүүс зөндөл байх л даа. Ццг гээл байх бас опозитив нэрэл орж ижсэн. За ер нь л баг дис хийч үцээгөө хип хоп гэдэггүй Монголд бас цөөхөн байгаа да. Тэг идчих удаа байхгүй. Тэгвэл ер нь та хоёрын бодлоор жишээлбэл нэг юм хамгийн үзүүштэй те яажугаас нараадчих хамгийн гоё дис хин хоёрын дис гэсэн ч бодож байгаа. За гүнсэр. Яг дис зэн биш яг трэк дис зэн биш зүгээр яг бифийг харахад яг IceW Lumine 2 яг Эм муу хин тест нүч чаргаддаг ч үнэ яг htbb нэг яатгүй. Тэгээ надад жоо яат нэг таалагддаг. Яатгүй өөр юм байршнус юуш холдохгүй болохоор шүү дээ. Beef нь бас аягүй хүрэнжоо штт. Маш стопи хүмүүс гэж бас амар хүн байна. Luminoгийн хүмүүс ч бас тэр чин тэгээ маш олон жил юм биш гэхтээ бүр нэг баа. Яа дэр үтгтээ бас амар гой гой одоо нэг юм тух тууд авьяа бив тух үү одоос хүмүүс яваа жоохон сонирхтгайх талаас нь нэрэлдэ. бууныг юм амар алан таал нь те бүрийн ийм үггүйгээр амар гой бас гой гой ингэдэг үгээр яг одоо төрүний гүнсэр ярьсан шиг тролддагсан шиг тэм лайно зөндөө бас байдаг шүү дээ. одоо жишээл i stop-ийн дуунд нэг нэг юу гэдэг шүү дээ. халтэржин халтэржин бусдын харин халтэржин халтэржин гэдэг гоолгожин гэдэг дээ шүү дээ те. тэгсэн чинь lumino-гийн дуунд дэр элтэр жоонохгүй би уулын гуталтаа тэрэгч мэгээ завь яг хариу бол хариу байхгүй тэгээ гарах гарцгүйгээд бүлэг өгдөг байсан тэдэр тэдэр л бас юм нас ингэж байхгүй тэгснэ эдэр интро дээр яса хине скитцо эмси гарах уу аа нэна гэж мэдхгүй гарах уу гэс гарень л та гэдэг энэ зүг гарах зүг юм л тэгээ гой гой өгдөг байсан байхгүй тэгснэ бас одоо саанд орж байгаа юм юу л наваадага цинг, лимнууны наваадага цинг гараад тийм нэг одоо ингээл шоуны тухайд ууштай те тэгсэн чинь хоёр хүн амтлах юм бас 60 га цингд хорвоо дерби чам шиг амдэрч чадахгүй юм байна гэдэг чинь бас тэр лимнууны наваадага цингэд юу вэхгүй. Тэгээд дөр бас ингээд хипхоп юм бас яг энэ бис дизний бас ингээд содлосгох гоёо. Бас гоё гоё юм зөндөө байгаа. Тэгээд би одоо тухайг ууд бас ойлгохгүй байсан байгаа юм аахгүй. Минжин сариг эн нүцгэн багт битгий хар алдас бол ялтыгдаг шүү дээ энэ ч дээл бас тухайн үедээ л бас нэг юм цахаура dc бадс нэг жишээд л бий бол мэдэрдгүү мэдтдэггүй за дууны үгийг ингэж бичтгэл байсан юм бэл үл гэж боддгоос юм гэхдээ тухайн үед бас эдэр өөрсдөө ч гэсэн нэг dc ч гэж дэ мэдээд бичдэг байсан юм болоо мэдтгүү байсан юм болоо яг энэ соёлын тухайд хөгжөөг байсан бэртэй. Даа тэл мэдээл бас тэгэл хэлдэл байсан. Тэгээ бас тэтээ бас гоё креатив билж байгаас тийм шүүд. Зөвшөд таалагдахгүй наална мал нь тийм биштэй. Энд гоё ингээд креативэр тий. Тэгэл хэлтерч уунахгүй би уулын гуталтай амдагдчих гоё креатив өст. За бид хоёроос амар санийм асуу. Ццэ жижиг жий хоёрын одоо диспиф одоо тэр хоёр бол сайхан найзуудтай хамаагу тий. Тэгтээ тухайн үед хэнийг нь л та ялагч ууж дуусах хэвээр байсан шүү дээ тийм. Гэтэл хинч ялагчийг нь тодруулж цом өгөөгүй а хэрэв та хоёр аль нэг нь ялагчаа гэж бодох юм бол та хоёрын ууд хин ялагч байсан байх. Миний хувьд бол би яг цаа хоёрын чинь биш. Би яг тухай үед яг байсаа өсүүн настай байсан үххтэй хувьд л жи хороол ялсан байх аа тухай. Аа. Тийм. Яг грейпер биш дээ. Тэр хоёр чинь ингэснээс болж автонг байр жи жи орол гэдэг хоёр шид шууд яасан штт аа тэнгуү миний одлор яг жи орол явсан бахаа жи про ч арт кликли бумтэй гангстер сервистэй түүнт маш олон круу гайс бүгд репруу тэрч юм аама олон зал ус те бүгд долоон бууд 100 янда яг норс ай яг гэтогийн хүн бүгд хотын төв хотын төв ихэнж гэж суусан штт маш олон зал ус а тэгтээ яг тухайн үеиг ол гэхдээ цааш авсан бахаа д д орох авсан. Аа. За би бол тэр үед ууса лочсон гэх хот эн түү ингээд репрезентешн би бол цэцэбрөө болэмджсэн аа бас. Аа. Тэгтээ тэр бол бас маш чанартай тийм дис ата нэг сешнуд байсан швэ чинь нэг дугаар дуусаагүй швэ тээ баа 3 3 явуулло тээ 3 3 явж явж яснаа баа 3 3 дундэр айл айлна. За одоо ингээд бааг таг ууч цайландээ одоо ингээ воли бели гэдэг юм хоёр талаас айсан те энэ миний mm санааар -hmm. тэр бол үнэхээр гоё тийм хоёр гурван дараасан дараасан гоё дис үзсэн те яг тэр үний гүн сориилдаг яг үн яг л хотийг яг хоёр хуваасан мэс те гэр орол те ийм юу гэж гарч ирээд хотын төвгээс яг хоёр хуваагдуулаад те хоёр тал ингээ одоо нөө хотын төвийнхэн бүгд тэр хотын төвийнхэн хүмүүсээ дэмжиж гэр оролх хүмүүс бүгд гэр оролх хүмүүс дэмжиж яг хоёр талаас амар гоё дисэлсэн болсон багхгүй тэр бол үнэхээр гоё Монгол бофтос те гоё юм болсон штт. Гэтэ энэ бол яг их зөвөрл горуулаг юм л зөвөр хажуугаас нь л харж байгаа онцөг шттэ тийм штт. Тээрнээс ш иш тэрнээс мотин сэнгэж үс ярахгаг үлдэн. Тийм. Тэгээ дисэн одоо дисэн дээр бас яг гадаад монгол болтгоос нэг гоё юм байтг нь. Угасаа одоо нэг юм айн яллаа маллаа одоо ямар оскроо шттэ өргөмжлөл өргөмжлөл өгдөг юм байхгүй. Тэгэл хүм болон дотоороо өөр өөрс тийм ялхач чиг бодоол үлдэж шттэ гэх юм. Миний хувьд энэ миний хувьд энгээл бүгд дээр бодоол үлдэж шттэ. Энэ бас их гоё. Одоо дэлхийн том бас americans tom beef үдерүүлчихсэн тийм яг biggy үсний дараа biggy үсэнд biggy ч нөгөө king of new york гэд өчтэй байсан biggy үсний дараа за одоо дараагийн new york-ийн king хэм бэ гэдэг амар том орон зүй үлдсэн аа тэгэхэд jzy nice хоёр хоорондоо дийслсэн баггүй тэр хоёр ч юу нэг одоо тэр за biggy үхчлээ одоо яг new york-ийн дараа чи king хэм бэ гэдэг тий тэр хоёр үнөлдсөж байгаа байхгүй Яг хүмүүсээр тэнийлүү би бигэд бэк хоёр дислцэд илүү хайптай болохоор биг ингээ кинг ингээ байсан тэгэнгут Jz 8 хоорондо дислцсан. Юуны олгас амар гоё юм болсон. Аа. Энэ бол миний бодлоор бол найс шаасан. Аа. Аа тэгтээ бас тэгээд хариултгүй. Аа. Тэгэл тэр хоёр чин тэгэл яг удаан амар найзд олсон л та. Тэгэл яг ингээл яг юм гоёр үлдчихэж байгаа юм л та. Гулсар тэр юу гэж боддгвэ. Юуны ол тэн найс яасан шүү дээ. Тэ. Тэ найс яасан тэр юу хэрэгтэй хүмүүс л jz гэж цардаг тийм найс юу хэрэгтэй яасан сача яг их дав сача queens яг шүү дээ а jz өөрсөөр brooklyn а юу хэрэгтэй ньюу нь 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 тэсгийн том жишээ хэм бол бас яг тийм байна. Аа. Одоо энэ хүмүүс ол нэмэгдрэх рүү дээш хэм бол жези найс хоёр ут гэж амар баталж байгаа. Аа. Гэв доалтгээд хүүл өөр хоёр тий. Мэчтер хоёр хаачих. Мх. Bought by Airplane. Podcast Room-ийн хамтрагчаар Mod TV бид нартэй хамтран ажиллаж байна. Тэгэхээр Mod TV-ийн хувьд та бүхэн премиум багцыг идэвхжүүснээр кино багц, кино багцыг авснаар цуурл кино багц мандагдалдна гадаад тоотын бүх телевизийн сувгуудыг үзэх, телевизийн сувгийн хөтөлбөрийг 7 онгоор ухрааж бас нөхөж үзхээс гадна 120 минутын бичлэгийг хийж хадгалах боломжтой. А тэгэхээр та бүхэн нэг бүртгүүлсэнд тохиолдолт тэрхүү нэг бүртгэлээрээ зурагт утас. За <тас> тэгээд таблет гихмэд нийтдээ дөрвөн төхөөрөмжөнд зэрэг хандах боломжтой юм байна. Тэгэхээр подкаст руу ми амтрагчаар мотив хамтраа ажиллаж Юуныл гэхдээ би зүгээр одоо сонсогч хүний хувьд жишээлбэл хэлчих юм бол өмнө нь бол одоо монголчууд нь монгол кино үзкүү гэдэг шиг айвыг гадаадаас сонсдог ч юм уу гадны рэпүүдийг авиг сонсдог гэсэн бол сүүлийн үед бол бараг л монгол төр даяараа шүү гоё дотодын өрнөлттэй сонсчийн дэмжиж байна. Тэдний хадууг ингээд юу байнгын хэл ингээл тавцан явж байна л да. Тэгэхээр би бол хувьда бобби өвжл маа сүүлийн үед одоо шууд нэгдэв илт мидэгдэж байна бүгд сонсож байгаа ч боос аяугаа сайжирч байна. Жишээл хамгийн том жишээ гүн сороо юм л да. Би одоо жишээл гүн сорийн дуунуудыг сонсож аваа бас хүн ингэ дуугарч болд юм бэ ш tilt гэж би бодож байгаа байхгүй. Тэгээ би ингэ хараад энэ ин, аа Монгол юм уу гэж би бэ бүр бэ гайхаж гээсэн байхгүй. Тэгээ ингэ арсан чинь яг Монгол залуу яг гоё нэг team одоо тийм ямар дуугарталт би сайн мэдэхгүй юм л да. Надад мэдэхгүй юм амар их байгаа шүү. Одоо гүнсэри ота хийж хэпхоп хийж байгаа тэр төрөл жанрыг нэг ямар гэдэг юм одоо дугарж байгаа тэрийг нэг одоо юу гэж нэр ямар дууддаг юм байхгүй зүгээр л гой болоод талхгүй байна гой гой харин тэн амар гой юм л одоо чинь гүнсэр яг яг ямар чиглэлээр хипхоп хийдэг гэсэн үг вэ би бол тэгэл трэп шүү трэп яг трэп шоу юм уу мхм хая маа яг цамаг холгомон шал өөр одоо пьюр трэп шүү гэж тэ трэп шат хая жоо маа би нөө яг үсүр наасанда яг manple үед байсан болохоор яг надаа ингэ сонсосоо аяу гоё. Төхөв бүх дур сонж руу сонсож боком бэнт болоо. Мм. Manple нь nice. Тэгэхдээ яг trap яг trap. Мм. А团 нэг юм өөр өөр дуурж штеплэв. Жишээлбэл анх ингээл iSW mini-га сонсоол яадаг байхад дундуур нь жишээлбэл positive гэж гарч ирэх л нэг арай өөр дуурж сонсогддож ирсэн. Тэгэл байжсэн чинь одоо гүнс орч ийд юм уу бас ингээл бүр ингээд уралтис хүндлэн сонсогддож байгаа байхгүй юу. Тэнжг од өөр дахиад тийм бобийн урсгал жанр маань руу бас байгаа. Бааш. Юу нь бол баг миний бодлоор л нэг 2021 он бол бас яг Монголын хипхопын түүх бас айгуу гоё юм тест. Би бүх залуус цаас C C artists-ийн нөгөө талаас No Cap, Liboon байсан, Lil Baato гарч ирсэн, Monster хэлсэн би үнэ чинь баг баг бүгдээр л зэрэг гарсан баг тэр жил яг амир ковидын араас байж байж байгаа. Яг тэр гаралт бол миний өдөлтөктэй аюу гой санагд надаа. Анх нөө мамбл бүгд гарч ижсэн штеп прешэкс яг тийм шиг бүгд гарч иргоо нэ. Яг захс бүгдтэй. Тэндээс яг Авеск хуунг гэж бас байхгүй. А ер нь бол яг өөр улсын яг хөгжмийг Монголоо ялгаад байгаа Авесеуувд юу ч биш. Зүгээр захцэлний хувьд бол айгу тоом биш. Зарим орныш штеп. Одоо солон америк шиг бош. А Авесеууд бол бидэд яг л ажиллахын чинь юу юм. Мм бүгд хилтээс одоо бүх орчин үеийн хөтөлтөлт хилтээстэй бүгд юутэй бидний ч гэсэн ажилхах хэрэгтэй майктай бүгд төр институттэй ярилцэм гэх юутэй соёлын ч гэсэн яг ажилхан одоо жишээлэл 168 байж тээ 168 бол бас л дахиад нэг юм хүндлэн сонсогдож исэн хүмүүс юм. Гэвч тэр нэг хүмүүс амир таалагдсан. Тэгээд бас зарим хүмүүс яг ха нуулга хэлэхэд 168 одоо яг хипхоп хийгээд байгаамуу ягаад байгаа юм бэ гэпээд ихтэй тээ. Мм тэр тал дээр. Одоо яг хипхоп гэдэг нь урсгал Одоо 50 жилийн төгтөжтэй шүү дээ. Одоо сая 5 жил боллоо тий. Тэгээ энэ хугацаанд ингэж явж байгаа л анх одоо яг бум бап байла тий. Ингэж явж байгаа л ингээл өнө хувьсгал хийгээд ийн л да ингээл покемон шиг нөгөө эволов хийгээд тий ингээл томроол ингээл өөр болол. Тэгээ ч ингэж явж ирсэн а. Одоо яг хипопи д урсгал ерөөсө дэлхийн 8 номер нэг урсгал болчлоо л да яаж ч. Одоо билбордын топ 10 дууг сонсох юм бол баг 6 7 хипопт уу. Өмнө тийм байгаагүй шүү дээ. Өмнө нь даа pop дуунууд тий поп дэнс лэт тусаада билбордын топ 10 ч юм уу энэ зэм бүрийн мт мюзик чарт март юм нэг гадаад ин тем том том чартийн топ 12 гэж үзэл уртгун гоо 7 8 баг их бовтоо. Тэгэл 100 дуу гэх юм бол 60 70 баг тийм боо. Тэгэд хипхоп ингээд юу ч дэлхийн 8-ын урсгал болчлоо. Тэгэд эннийхэн бас боссныхаа бас юугар нөлөөгөр одоо яг хипхоп доо юу куу утны мэдгэдэггүй бас өндөө одоо гарад ирлээ. Одоо сэдэл одоо одо блэк пинк гэдэл хамтлагын бодомт бас өглдөө штэй тетерч. Тэгэхгүй бодоод ингэж энэ үнэ хипхоп энэ өглдөг элементүүдээс дуу болго ашигладаг болчлоо л доо. Одоо ингээд нэг эмхтэй pop дуучин байж гал нэг бадаг дуусна хоёр дахь бадаг энэ дөрөвт өглдөг ч юм уу те. Ингээл ерөөс энэ зүрхний бүх урсгал хипхоп болчлоо бас. Тэгээ тийм болохоор одоо ингээд янз бүрийн шинжээр гарч ирж байгаа артистуудыг за энэ нас яг хипхоп дуу юм болов уу гүн болов уу гэж мэдгэдэггүй байдаг юм. Дэлхий дээр ч гэсэн ерэн зөндөх багаад байна. Гэхдээ энэ нь бол ингээд Хип хоп өөрөө маш гоё болохоро зүгээр ингээл энэ дэлхийг өөрөө take over хийчихлээ. Хип хоп дүр нэг надаа уфтталт хийх чухал үр өгдөх w. Хип хоп баригдгаа болчлаа л даа. Хүн өксөн уфтсаал унд чинь өксөн гэж юм яж энэ. Тэр энэ хүний jazz хийх юм бол old school болчиход байна шүү дээ. А түнгүүдтэй яг одоо ингээд тий оо ингээд таалгаж байгаа артист ч юм уу нэг new age гаргах юм бол hate хин америк тэнэ болчиход байгаа юм чинь арч уу шүү дээ ком уу. Хүн өксөнэ гэж болон тэрнгүүрээр мөнгө аа Айгу амархан байна. Simple болчих учраас бүх юм амарсим билээ. А зөнгөд яг ийм юм дээр за тээ бас нэг битий чинь бас байа ш та. Хөвшин хүмүүс одоо ос school хүн ч юм уу намаг joach хэн бол за би болоод хүлээж авш та окей. Тэр хүн одоо young хүмүүс гэнг нэг дэгэн жоон бас нэг өдлч амарсалта. Тэ чинь шинэ юм хүлээж авахгүй нэгс учраас юм шиг юм. Мм тэгээ бүгд инд жаз гэж юм шиг. На хипхоп баригд таа ойчлаа гэдэг чих байхгүй шээ. Тэгээ одоо бас ингэ баригдах гот ингэ одоо ингэ тэгээ намаа хипхоп гэх юм бол би өгвөл гэн яагаад би хипхоп биш. Тэгээ. Одоо бүрт одоо бүрт тийг үснээл хэл. Рок, хувцалт одоо рок хувцасч юм шиг тэгээ. Одоо ингэ ритм тэгээ. Одоо ингэ юуч хамаагүй болчлаа одоо. Тэгээл харин ингэ яг дэлхийн дэлхийн ингэ хипхоп үүж ингэ авчлаа. Тэр нь тийнэсээ болоод одоо ингэ дахиад а тон өгөлж байгаа юм шиг мөртлөө айн хип хоп бичүүлэлэн тэм дуу идэг ч юм уус олчлоо эсвэл хип хоп битэн дээр ерөөсөө өгөхгүй дуулдаг ч юм уус олчлоо ингээд ерөөсөө ингээд яг баригтахаа л бэлцсэн юм шиг тийм л юм байна те одоо чихэлл бас morning star ин чишээж бац байж болчих ч тээ тийм шээ цаа цааг өг хип хоп юм байдаг шээ тийм одоо ингээд айн morning star игээ рэпер үхээрс одоо рэпер биччим шиг аа Тэгтээ бас яг цаасы өөрийгөө ч бас рэпер гэхгүй баг. Тэ рэпер гэхгүй. Тэгвэл одоо ингээд одоо нэг шал өөр одоо нэг дуучин муучин одий те. За зур одоо жишээл зур дуучин дуучин наагигаар жишээ авъя те. Нааги бүр өөр жишээ авъя те. Тэгтээ ингээд дуучин наагийн төр шиг бүр ингээд хипхоп бас тим хол өөхөр бас одоо morning star энэ бас үгүй байгаа байхгүй бас ойрхон ч юм шиг. Аа ингээд хипхоп яригдгааилцсан. Рэпер гэдэг категорид оруулж болсон. Одоо MC шь биш те. MC чин тэгэл анх нөө нэг popдол дуусистэл дижитал наттам нөө яасан ч яг хөөс шттээ. Тэгэл бид ч нэг хоёр гур hip hop томтис шттээ. Тэгэл одоо яг MC яг rapper биш херасай болохгүй ч юм шиг. Тэгтээс rapper хера бас биш ч юм шиг. Одоо ингэ л баригтгай илцсэн л да. Атагал өлчих. Гой уу. Баригтгай өлцсөн байна. Тэг. Одоо нөө нэг reel юу л бат шттээ тий. Reel гэдэг нэг үг багад байл л да. Одоо яг за hip hop өдөрөө хэв reel гэдэг үг яа юу юм. Нас нөл я гудамжинд л хэлэгдсэн байна. Уус рэпер хүм бол real гэдэг нь болохоор худлаа одоо real fake чи яг худлаа үн дээр л яг байдаг шүү. Бас үн ч гэсэн орчуулсан ч тийм ч яг тэмхэх. Тэгэхээр real гэдэг чинь болохоор яг зөвхөн хип хоп төр ашигдаг даа байхгүй. Бид айгүй их тийм. Ача real амжрах гэж байгаа шүү. Одоо би мөнгөгүй мөнгө дулааддах юм бол fake гэсэн шүү. Ава би gang go gang bang биш юм биш gang bang гэтрэм бол бас fake. Аа туу я доош нь ч гэж муу шиг байж гашгүй байдаг хүн яг рил гэдэг юм. Яг хүмүүс яг үнэхээр ааж ааж чаддаг ингээд бүх бизнесүүдээ өөрөө хий чаддаг яг jenkin real их хүн байхыг яг рил гэдэг. Аа. Одоо нэг дооныхын үгэн сонссон чинь одоо ингээд биестэ бүр ингээд алддаг, талддаг те бие болж тэ зүгээр амар догш мөгшөнгөө ингээд амар тэгш дулжснаа гадуур уутээл эн чинь жижиг голш та гадуур тааран шүүд. Гадуур тааран гуут те үнийн утруу хөцлөж харч чадахгүй тийм байдаг ч юм уу эсвэл ингээд нөө нэг дуулаад ирсэн найцсан бай тээ алуу олчдаг одоо энэ дээр л тэгэл тэгэл рил гэж байгаа ч дээл энэ ч зөв үнэн нуудлыг хэлсэн үг шүү дээ тэгэл үнэн нуудал төг шүү дээ доосод тэгэл бүгд л бибинийг таньж байгаа шүү дээ амархт таньж хин хаагудлаа ярьж байгаач бүгд мэдсэн тэгэл яг рил байхгүй шээ аа тэн ч гэсэн яг тэй мс лайфстайлын дэ тота матчид нуухгүй аха аха зөв зөв Одоо сайн uh, uh, Rocket нэг RocketPay MockPay гэдэл нэг асуудал үүслээ л mm -hmm. дээ. Тэгэл тэгэхээр бас айгүй л э, их мини мэдхгүй юмнуудыг л гаргаад ирхийн. Аа. Тэгээд угаасаа одоо тэгэл одоо энэ ч юм удахгүй бараг засагдчих тээ энэ дуугарч. Барагш засагдчих. Тэгэл угаасаа хүмүүс одоо арт төмний дайсан болцсон байгаагаараа угаасаа дээр энийг яри хүмүүс угаасаа дээр энийг сонсхийг хүсэж байгаа. За энэ Заманай аль хэл богино хийх гэж үзээ. Аа, rookie-гийн Yotn гэдэг нэвтрүүлэт орсон. Тэгээ нэвтрүүлэт ороо. Тэр нүг уусаа нэг хоёр сонголт өгдөг нэвтрүүлэг. Энэн нү энүүгэл. Тэгэл ццээг Rocket B үзүүлсэн. Юу уусаа ццээд л үү дуртай. Тэгэл аа ццээ штэ гингуутай би аасан. Rocket B бас дуунд нэг дургүй. Хүмүүс ихсэн нэг дуртай байхаа байха бололцоо гэж боддог ингэж уусаа хэлсэн. Энэ зул миний боддог бодол. Тэгээ тэр чи араас нүг тайлбартай. Аа, анхны тэр Navalaс асуулт trap-ийн Navalaстэй. Тэр үе бол өнгөлгой дүүдэг байсан би бол хүндэлдэг байсан аяга гой дүүдэг байсан тэрнээс хоошоор нь бол би бүхтэнүүдэн дурггүй тэгээд гол миний хэлэх гээд байгаа поинт нь хүмүүс зүгээр л нэг ин рокт бэштэй гой штэ тэ бүр нэг юм үн яг үнэхэр өөртөнийх гой сонсохгүй байгаач юм шиг мөртлөө хүмүүс рокт бэйг л амар гой дүүдэг гэдэг гээд нь штэ би бараг муухай гэлчих юм бол хүмүүс бараг гадлуулна тэ би ясс яг энэ хүмүүстэй айдлан гой л гэж бодох хэстэ гээл ингээд Ахнас энэ нэг жоох хүүхдээс ахвалл хүмүүсийн таних нэг их юм ингээд явбал гой гой угаса гой гэл нэг юм юмд орцсон байгаа гэж сагддаг шүү. Тэгээд аа яг дуу сонсготой яг өөр хаан тарихаар тэгээд ер нь дуун дээр ч их л түү ер нь ямарваа нэг юм дээр өөр хаан тарихаар өөр хөө үзэл бодолтой байгаараа гэж хэлсэн нэг нэвтрүүлэг хийсэн аахгүй тэр энэ. Тэнгу төр нэг тийзер нарсан дээр нэвтрүүлэгний хэ шинж инстаграм дээр рил гарсан тийзернийх нь 20-29 секунд тэр энэ. Тэр энэ тэгээд би рок би дургуй хүмүүс ч гэсэн рок би дур торто байха болосоо гэж боддого гэдэг нэг таслал дараачих нь асуутан болчихж байгаа хгүй гэсэн. Биш нэг богинохон 30 секунд юм чи. Тэгэл тийм цацгдсан. Тэгсэн чин тэгсэн чин доорн зүр хитэнцүү хүмүүс заяа. Хитэнцүү хүмүүс орж ирэл энэ лаб эста хийм бэ. Үх лалраа тэ. Төөгийн хаараас явмов тэ. Парк бистейж чи нэ чамайг төрүүлсэндээ харамсдаг харамсдаг заяа. Амар орт биста бүр хитэнцүү бист дараа коммент заяа. Mm -hmm. Тэгэхээр би хэлсэн энэ бүтөө үздэг юм арай энэ их бийсэн аахгүй тэгсэн чинь зүгээр зайлмай чамаг хин бүтөө үздэг юм уу ч тийм зүгээр ингээд мангар их зүгээр ингээд оох шийтсаа ёо тэхэр нь би стори хийсэн юм бааса биний уур үд стори хийсэн за 24 он болцооддох доо утл рок би гойдуу хийдэг гэж боддог хөдөөний юм уу лал рууд да мартин 8 нэм ингээд би мартин 8 хертсэ энэ бол уусаа би хийсэн миний уур гэсэн за тоо хоёр ямар хүний хөдөөний өнгөж дуудыг би мэдхгүй би бол нь шүү дээ яг хөдөөний өнгө хөдөөний өнгөж хилдэггүй байхгүй Юу бол бүр ингээ багасаа хамт өссөн, хотод өссөн найзгаач гэсэн би ингээ хаяа тэний юмрээд авах юм бол ямар хөдөөний бистаа гэд ингээч ууссаа ингээч ярддаг би. Юу нь бол а ярьж байгаа юм ойлгохгүй. Тэгээ бүдгүлүг гадуур нус цэри хайдаг те хотын соёлгүй хог мого хайдаг ийм биста нарыг бол би хөдөөний биста нар гэдэг юм уу. Тэгээл тэр тэр комөтэн дөр бол яг нэг адуу мал хайцсан юм шиг баахан хөдөөний биста нар тэр доор орж иржилээ. Төвийн хараас өх мөхтэй юу гинжингийн нохоо мохоч шиг те. Би одоо найзыгаа бүх юм дээр өмөрчлөж явжснаас амьдралдаа нохон олвэж үзэвү. Тэгэл баахан юм биснаар орж ирсэн. Тэгэл би team status битсэн. Аа, тэгсэн чинь нэг юм болцсон юм бэлээ. Зүр одоо яг оخت мэдхгүй явж байгаа Rocket Base-с дээд ингээд фэнүүд биш үү те, Rocket Bean доортаа ингээд хүмүүс швэ. Тэр хүмүүсийн үед бол би нэвтрүүлэх нэг нэвтрүүлэхт орсноо Rocket Bay би дуургуургуу гэж муулснаа. Араасан шууд Rocket Base-с дээд даનાર бол хүдөөний бис данар гэж байгаа. Санагтцсэн юм бэлээ өөртөнд. Тэгэл дүү нэг тэр релийн доор хэдэн зуун өмссэн бичсэн бол бүр ингээ хэдэн мянган бэс даа нар орчихсан л дээ наа друу. Одоо миний инстаграмын сүүлийн 300 зураг мөрөч юм. Фэйсбүүк дээр плаг-ийн бэйджийн сүүлийн 3 пост мост тэнд ор зүр хэдэн зуун бэс даа нар зая. Үх мөх стажиг бүх юм ашаажгаа. Чи яа ол эзээ ч амжихгүй. Буруу үнээр оролтлоо, оролтлоо. Араар арж яваараа моорис шайга шааж байгаа юм а. Тэгээ яг их нарангуут нэг 10 жил өгтөлд байгаа юм шиг. Тэгэд За дунднаас нэг нэвтрүүлгийн өнө үдцэн ч юм уу те бүтэн үдцэн ч юм уу эсвэл бас нэг имиг наата цаанта ойлгодог эсвэл миний дунд дуртай хүмүүс ч юм уу дунднаас ганц зөвөөр бичиж таа ингээд аа үнэ ингэж хэллэггүй штэ та нар инг мен эсвэл ингээд нэр өгүн штэ одоо рокт би гой дуу гэж юу гэдэг юм бэ т интернет бичиж те энгууд тедрийг бүр ингээд бүр яг орк масаара бүрэг барьж идэх гээд байгаа юм хөөх нэг их мөх ингээд таны дунд дуртайш үгүй бичинг утаа орн зүгээр комп компьютер ДММэр Живлагийн ах юм уу те давсг н чи мөнгийнд өгд юм уу өгд юм уу зүгээр бүр савэж ажиллав биш дан бүр зөвхөн солиотош ажиллаа над дүр ингэ хөөх дүүт зөөр зайлшгүй ингээ стори болоод байхгүй танинг өмөр өчсөн ч над дүр ингэчлээ ингэчлээ гэдэг аа тэгэд одоо ерөөсөө тэгэл одоо аа рокт би юм бол буруу байхгүй те тэр юм чи юу тэр юм бол юу ч хилэагүй зүгээр байжсэн би нв төрөлт орол өөр өөр хөвс бодлыг хийсэн миний ч гэсэн буруу байхгүй нв төрөлт ороол дуртаа дурууг ээлсэн Тэгэл одоо ганцхан арга л үлдлээ. Одоо тэгээ шаалцээ. Шаалцээ. Одоо дээс шаалцээ. Rocket Beat бол энэ хэвтрлээ шууд хэлий. Дээс шаалцээ. Үнэхээр тэр Ork Mass-аа ярддаг шиг тийм л аамир рэпер, Монголын номер 1 рэпер оронлдож болд, хүүнээр оронцсон бол тэгээ одоо аамир дуу хий. Шаалцээ. Дуугараогоо шаалцээ. Аа. Дуугар шаалцахгүй гэвэл өөр юм шаалцахгүй л өөр юм баран шаалцээ. Амрэд. Амрэдэ шаалцээ. Яа, хүн ч одоо өөрийнхөө гэр бүл өөрийнхөө амиг хамгаалдаг шүү дээ. Би тэр шиг одоо бас өөрийнхөө миний дуу сонсдог. За, Rocket League бодвол би ярив илүү хамаагүй бага фэн юм байна. Гэхдээ энэ өөрийнхөө энэ хүмүүсээс хамгаалж шүү. Бас хамгаална, алцсан. Аа. Шаалцээ. Тэгээ одоо би ингээ зүгээр хайчхаар байна шүү дээ, тэ? Би айчхаар нөгөө нэг ноо сонсдог ч юм уу, Me Doн дор таа хөхтүүд. Хөрхи халуулах гэдэг байхгүй тийм ч 1000 бист да нараас ингээ муулуулаад бүр ингээд ингээд хүмүүс нэг муул уусаар хагаад одоо сүулдэ баг мэд уу сонсгос гэдэг бодол толгонд норж ирдэг ч юм уу те алулах гээд байгаа юм байна. Би алулахгүй гас дуу сонсдөг хүмүүсээ би өмөрнө би хаална. Одоо тэгээд үнөхээр л тийм амир репер хүмүүс ярьдаг аш гэх тийм Монголын номер 1 репер юм болоо одоо тэгээд алдцээ шаалц ил гэж л. Аа. Тэгээ рок би инд ямар нэг хариу өгөхгүй байв л яах. Оо уухгүй үед л уухгүй гэж болно шүү дээ. Би ямар ч зүйл тэгэл дуу юм тэр нь дооё. Ярен дэ дооё гэж бодож байна. Тэгээд өөрө шаалцахгүй гэж бодож байгаа л өөрө story хийх хэрэгтэй гэж бодож байна. Наа залгуучиийг ярьж байгаа зөвөө. Зөв их төрлөөр дөрөөр хантаар л ярьсан байл шттэ. Та нар одоо болоочтой гэдэг өөрө нэг team story хийчих. Түл even. Тэххгүй бол тэгээд энэ шаалцъё. Аа. Консоль индэри үж бодож байгаа. Гэтэл одоо эн чил хип хоп биз дээ. Ярен бол тэгээд be биш э дайн war. Going nice. Түл рэп тэгэл одоо хип хоп гэдэг чи одоо тэгэл энэ биш юм уу дөө яах юм деген. Аа. Одоо им олон н ороо шууд дайрдаг ч гэдэг юм уу те ер нь би харсан үнцг болохоор ингэж байгаа юм л да. За яг хоо ч өөрө юм дургу ажи болноо гэхдээ бусдын дуртай амиг дургу олгоход урайлж байгаа нь л муухай байна ч гэдэг юм уу те. Нэг тийм л юм ер нь аль яг үнцэн мессеж яваад байна гэж би хараад байна. Наа тэг сонгол шиг штэ тэг сонголт энэ хүн энэ хүнийг дэмжирээгээд хилэнгуут нь тэгэл хүмүүс Уу цагэл тэгээ түрүүний очил дэмждэг юм уу? Яг сонив. Тэгэл өөринтэй тарихгүй шүү дээ. Тэгэл бие орол. Гээ одоо намайг хүмүүс ингэдэг байхгүй юу? Шоу цинг, шоутэ, зуга цингэл дандаа нэг юм клабын доо үедэг мэддэгтэй. Хүмүүсийг хөөтүүдийг моо юмд ураилдаг, морилдаг гэдэг үхгүй юу? Гээ тэгэл ясан дээр бүгд л шоуддаг шүү дээ. Тэгэл бүгдэрэг насан турш хэрэгтэй тэгэл уудаг, шоуддагтэй. Тэ моо юмд ураилсан юм надад бол санагдахгүй байна. А түнгууд за тэгвэл рокт биен он өнөстэй юу юм тэгвэл даана нэг аллаг маллаг нэг юм хүн тамлах байгаа мамлах байгаа юм джигсавийн туслах муслах тэ зөвхөн өнөстэй ер нь яг ээмээс санаа авда шүү тэ ерке тэ яг л юм юм тийм байх шүү ер нь тий тэгэл нэг юм хүн аллах тамлах мамлах тиймд болоо тэгэд энэ одоо аль н буруу шоут буруу мэс ч үгдэх юм хүн тамлахаас илүү hot in here мэнте халуун байш шүү халуун байш шүү ха би бол ягхон зүгээр хедий бас э киний чихэг найзч гэсэн тийм бас хажуугаас нь харахтаа жидийл надад л сонирхолтой л санагдчихээн. Тэгээд ягхон энийг бол нэг хүч өргөн тийм би бол тэгээр бас би л одоо яахгүй э. Rocket Bay гэдэг хүнд ерөөсөө тийм бүрд исмэс хийх хэмжээний тийм дургуургуул бишээ. Тийм би бүр өмнө төр асуулт дрэвдээс naval-аас эндээс нь би харин бүр дуртай байсан гэсэн хэлсэн шүү дээ. Уугүй тэгэл одоо ерөөсөө ингээл арт төмөн л одоо ингээл хуваалцлаа ийгээс ур mm -hmm. байгаар гоо байдалд орууллаа. Тэгээ би одоо ингээд өөрөөхн төлөө дуу, миний дуу сонсдог наваа дэмждэг хүмүүсийн төлөө тэгээ шахахгүй л тэг яах юм. Тэгэл нэг хөөтүүдтэй хөөтүүдтэй хайж байгаатай ялгаарахгүй шүү дээ. Хөөтүүд нь бүгд би стандартаар пайлдулаад тахад би тэгээ аа он зүгээр заа зам миний хөөт ингээд пайлдулгээд хайж байгаатай ялгаагүй байна. Би аны шаалцсан одоо бүрэг дуугаар гоё шаалцчихвэр гэж бодож байна. Тэгээд аа тэгтээ би гац хэмээг амлаа. Уус ингэдэл нөгөө хандалт авах гэж ингэдээн мэнгээт нугасаа нэг шинэ цомгоо борлуулах гэдэг юм гээд би өөртөө амьд байгаа ээжийнхээ нэрээр андгааль. Би хизээч юм өрөөс төллөөгүйсэн. Би тэр нүтрүүлх тэр нүтрүүлгийн яг үдсэн юм бол мэдэж байгаа. Би яг ингээл санал бодлоо хэлэл дээр үд уртай байсан шүү одоо л нэг дургүй гэж орхицэн өгнө. Тэгэл энэ бүр хар маас одоо энэ дээр хүргэлээ. Би бол тэм дийс хийх хэмжээний бол дургу мургул байгаагүй. Гэтэ одоо ингээс өөр аргагүй боллоо. Тэгэл өөрөөхөө амьд төлөө тэгэл хамгаална шүү дээ. Аа. Аа за би энэ дээрээс нэг юм асуучих. Хар мас гэж бааш шүү дээ. Юу н хар мас гэдэг юу үүсэж байдаг бэ? Яг түрүүнийсэн тэгэл. Тархгүй. Аа. Тэр яг оо тархтай л баг л та. Ашигладаг. Тэгээ ингээд хүний хэлснээр одоо ингээл яадаг. Одоо ингээл Санжаа за одоо ингээл чи ингээл арай илүү нэг юм ундах хүн байл таа гэж бодъё. Нэгмийн статустай. Ингээд тэр ингээд арай илүү юм байл гэж тэр чи надаа ингээл отын гэхэл шал өөр юм хэлээд байгаа хэрэгтэй. Одоо би ингэл коланд дуртай хүн байсан чи чи спрайт нгоёо спрайт нрээчтэй гэлен гэл хэлэлэн гот би коланд дуртай мөртлөс спрайтэр нгоо юм байна. Тэр хүн надаас илүү мундаг хүн спрайтрээ гэдэг нь би одоо коланд дурггүйсэн чигс одоо би спрайт дуртай болоё л до. болито гэлен гэлтэй. Нэг өөр ин толгоогүй явуудаг тэгэл ингэл хүмүүсийн өвгэр та хэр их ин жоох хөөгдөд юм бэл л хэлтэ бас буур хөөгдцөө. Гэтэ энэ ч одоо тэгээ жоо ноос нь ахуулаад зүв залхахгүй бол бидэд яарч хүмүүжлэг байнал л та. Эев юм даа. Бид бид яг бидэд юу нэг яг өсөр насны хөөгдүүд ч юм уу аа би жишээл өсөр наснаас харахад айгүй ойрхон баа ш. А түгт ямарч хүмүүжлэг шүү. Яг нь бол Улаанбаатарын хөөгдүүд бол айм их хүмүүжлэг. Хүссэн юм аа яа түл ээж аав н өдрө алга ажилахгүй бол ажилла цөсөөх юм бол бас сөний амьд үлдэх яв ш а тэмүүд тэнгуү төгөө хүүхдүүдээ мартаж байгаа хэрэг сургуульд. А тэмүүд багш нар бас яг тийм сүүлийн баг 5 жил их л маш олон хүүхдүүд шаранд орж ин мэдрэл нь муудж, аймар их юм тохиолдож. Тэгвэл энэ чинь өмнө байсан одоо яг Монголын түүхэнд өмнө байсан юм биш. Тэгэхээр сүүлийн 5 жил бол гин айн ихтэй уруудлаж залуучууд бол яг мэдкүгөөсөө болж хэрэг зөвхөн мэдкүгөөсөө болж. Мэдкүйсмэл нэштэхгүй ш би ингэж бодоод байгаа юм. За яг одоо Америкт ч юм уу том зах зээлтэй газруудад очиод за нэг л үе одоо DC хин яад чи одоо тухайн мужийн хач гэдэг юм хотынхоо соёлтой бол бүгд одод. Ингээ DC-ийг айгу олон шалтгаан гараад ирдик болов шалтгаан гараад ирдик болоо гэж бодсон юм л да. Монголын үед бол тэр нь бас хайцсангуу баг. За тэрүүн ярьж ийсэн жишээлбэл CC2 ингээл 2 ин гитсэн байсан папа. Имэрхүү асуудлууд бол гарч ирнэ. А гэхдээ бид нар чинь нэг л хотта амьдарч байгаа шүү дээ. Бид нар яшиг маргааш ч юм уусвэл магадгүй эндээс гараад таар лд тий. Тэгэхээр энэ аяг жоохон хэцүү те. Тийм. Нача яг тийм. Одоо ингээд би нэг рэпер чим үнг амар дурггүй лээ те. Гэтэ боөр ингээд бүр перс персонал дурггүй те. Одоо сайн ярьсан жишээ шиг ингээд арт тум ингээд талцуулаад ингээд би ямар нэг юм хийхгүй л бол үнөхөр ялагдах гээд байгаа юм шиг и нөхцөл байдал биш те mm би нэг репперд -hmm. үнэхээр л дургуу заяа. Үнэхээр л дургуул ярьж байгаа тэр хэлж байгаа бүх юм таалагддаг. Үнэхээр дургуй байх юм бол ө, Тэ? гэд, straight, гэд, а зүгээр очиод барьж аваад уулцах ч болно тий. Тэгээд ингээд стрейт те ингээд асуудал шийдчих болно. А тигтэй тигж болох нь болно. А тигтэй тэр чинь нөгөө оо камераны цааш те болж байгаа юм шүү дээ. Тэр яг бас нэг хипхоп доо бас гоё энтертейнмент энтертейн байхын тулд бас нөгөө талаасаа ингээд бас яг ингэж Бас хийв л го явахгүй. Одоо нэг хиннийлөө санайл үсчихгээд нь штэ тэр дуу муу гараа те ингээд тэр чинь бас ингээд үсчихүүл гоё. Нэг тийм амар сүрттэй дургуун мургу биш яа ингээд гэхдээ заа яж би юу болт те ариач онс өргө илүү рэпер гэж бодож гинэ. За тэгтээ ингээд үсчихээд ингээд дуугаар ингээд үсчих болж байгаа юм а. Үндэхээр тэгэд бүр яг амьдрал дээр дургуун мургу амар уртай бол тэгэд камерны ард юуч болж байгаа мэдэхгүй ш тоорндоо уулзаад би энэ таа яаж байгаа чи мэдэхгүй ш. Бас энтертайнмент талаас л гоё юм л да. Аа. Юу нь бол яг нэг тийм рок бит бол ус амцсан юм болоосаа баяхгүй шүү дээ. Анганаасаа байгагүй шүү дээ. Тэр нөтрүүлдээрч бийлсэн ус. Дээр үих дуунд дуртайсаа одоо сүүлте бол дургуулсан хүмүүс нэг юм хайрцганд орцсон дуртай гэдэг юмсан гэдэг юма. Гээлсэн. Тэгтээ одоо тэгэл орч хараг гун нөхцөл байдалд хүрглээ. За за. За бүгдээр энэ сэдийг бүгдээр түр хаашин тави. Хаашин тавьж яах вэ энэ сэдийг одоо цааш тая. Хүсэхгүй байвал ярахгүй байсан ч болно. Тэгэд Та надад би асуух чаанаа нь болохоор одоо монголчуудын хийж байгаа зүйлвэл гавиас нь байна гэж байгаа тийм mm -hmm. гой залуучууд байна хөгжим өгөх хүмүүс нь байна аа монголын хөгжим яг л хийд гарах хэмжээний гой дуурахгүй байна гэдэг юм л та тийм энэ хөрөний ортой л энэ төр жишээлэл дуурахгүй байгаа бол юун дээр алдаад байгаа бол тийм тэ, тэргийг tэ? tэ? би би бас яг тэгж амар гой нэгтэм чинарын ялгаа байхгүй гэж бодож байсан. Mm -hmm. тэгээд нөө нэг саяалаггүйгээд зал уурцсан байгаа шүү дээ а бүрээ залуу тэрэн дээр одоо сүүлүүд бид хэд бас дуу мгав бичүүлээд байгаа хгүй би яст дуучлуулж үзсэн бүрээ яг нэр нь үнэхээр ангид байт юм билэ тэгээд тийм угасаа нэг юм аа 10 үдэн жил бүрээ яг юм нөгөө нэг хөгжмөний яг юм саунд инженеэрэр бүр ингээд сурцсан гэдэг байна хгүй тэгээд яг тэр надаа ингээд өөр өөр ингээд дууд ингээд тавиад ингээд сонсоулсан та ингээд ялгаагийн сонстоо гэдэг тэгээд би яг Тэр алгуугийн тэр mix master-ыг сонсоод би бүр заас mix master ялгавс бэдэм байна гэж бодсон аль чих. Тэр бол бас ангид дуур. Одоо нэг юм Монгол дуунд би бас өөр анзаар төлөвлөсөн юм билээ л дээ. Нэг юм жоохон бүглүү дуурайад дээсэн юм билээ. Монгол дууралт. Тэгэн гут одоо тэр алгуугийн mix master-ыг сонсон гут зүр айвуугой задгаад дуурчилж лээ л дээ. Бүүр яг нэг юм. Одоо нэг юм аамаар гоо цэлигэл дуурчилж лээ. Яг юм нэг юм үгээр тайлбарлаж чи авьжэрүүл тэгж л ярахаа амар гой дууралтай юм бэ л ялчих. Тэгээд баса Монголд бас нэг анзаарагдаад байгааг нь одоо гүнсороос өөрө бичдэг mm -hmm. өө бич дуугаантай mm -hmm. одоо ингэдэг реп үүстө бич бич гэдэг үхгүй юм бол би бол бич чаддаг үлдээ дуугаа. Тэгтээ ингэ өөртөө бичих гэдэг төнгөт ясамд дээр яг ингэдэг аа бас нэг юмдаа ингэдэг өөрө рептэй дуу муугаа очичийн тэгээд ингэдэг өөрөө дуугаа их санаагаа олчихын ингэж ягаад бас яг саунд инженерээр бас төгсвэн гэдэг бас хэцүү юмахгүй. Хоёр өөр хүний ажилчтай үг нь бол тэнгуут яг одоо тэр миний санайсаалаг үг гэдэг нь бол яг л тэр югаараа сурцсан баахгүй. Өөр амар олон жил сурцсан юм би. Би бол үнэхээр мундаг микс мастер идэг хүн байна гэж өөдөө анхудаагаар харж бүр ингэж амар микс мастер идэг хүн байна гэж харсан юм бол яг тэр юм. Үнэхээр микс мастер нь ялгаатай юм байлаа. Надад л үнэхээр ялгаатайсагц. Гүн сөрөөрөвд бол цэгж бодохгүй нөө а гойд ууржин гэж хүний яг саунд инженери скилээ хувьд бол аюуо хол он баа шт. Ержүүдээ бол яг хөгжмөө ахиулмаар байгаа бол гой студио л хэрэгтэй. Одоо муулаа баа шт. би продакшн байна бүгд яг яг идэлхийн стандартын л студио шт. тэ. Дуу айгу хэцүү үет юм байна шт. тэ. би бүр санснаас нөө видео би ингээл видео видео гээл одоо энэ подкастаа их хийсэн чинь. Энэ дуун дээр эрэнгөтлээ гацчиж байгаа байхгүй. Тэгээд төсчл бүх юм учртал үтгэл юм байна лээ тэ папаник энэ хөртлөж учртай юм биш шүү дээ тээ бүх юм кабелаас ахалаад дуу болол бас угсаа ер нь учрын нь болоход бол цаг хугацаач зарцуулах юм билэ гэтэ би би яг би болд гэж амир мэрэгжлийн хүний чихэр сонсохгүй надад бол аягүй гой тохорч байгаа юм шиг санагдаад тэгээ би ари хөч төр флаги орсон нэвтрүүлгийг үзэж байгаа тэгээ тийг сонсож яа нари тийм байд юм болоо гэж би зүгөө бодоод тий асмаар санагдаад асмааш би бас яг сүулт яг дэралагутэ уулзаж бүрээ ийм амир зүрөө бэдим бэ гэж анхудаа сосч uitz. Аа. За, ер нь одоо сүүлийн үед хип хопчд маань юу стадиёныг дүүргэж инё өөрөхгүй байна уу гэдгээр одооч тийм га ранкийг болоод тогтоод байгаа юм аа шээ, тэ. За, тэгээ сүүлд бол хин таандер бас стадиёныг дүүрглээ. Опозит дүүргэвчлээ. Тадар дүүрглээ гэхэл ингээл ерөөсөө бүгдээрэл рекорд хийдэй яахш шүү дээ. Аа. Тэ. Тэгэхээр хэрвээ а тайтман хоёр жишээлээ студионд хэрвээ тогтолтаа хийнэ гэх юм бол хизээе гэж бодож байгаа. Энд арти дэс юм ч болц юм ч одоо тэг дүүхгүй л үү гэж. Нэ тэгээд миний бодлоор арай болоогүй. Тий уус яг ер нь бол떼 бас яг ингээд яг trap яг тийм. Цохон венуттэй шүү би чи. Гэтэв бие бол чанартай венуттэй гэж боддог тэгэр мэнийхэн тол стадион дүүрэх бол болоог ба ани гой клаб лабыг бол би гой дүүрэх чуха аа үе их юм үе их ирээдэг найд найд ирээтэ клаб юус тэр клабд бол нэлээ үнтэй тооцоогоор тэр клаб бол нэлээ ашигтай гарахар нэлээ их хуухан зархаар л нэг клабыг бол гой дүүрэх чуха л гэж бодож байна одоохондоо л надад ол стадион бол бологвэн үү Миний үвч гисэн болов юу? Угасаа нэг чи би бол нэг юм яг commercial popular artist биштэй яг өөр юм дигитал орын гисэн сонсогчтай. Энэ нэг бас ахиули ян зүрийн гисэн бас нэг айн бодол байхгүй нү. Яг өөр ихсэх хөх юм байна. А би болхоор арай өөр зүгрүүл яа л байна л та. Юу гэж тавьчихвал та замаа. Юу юм. Одоо юу нэл бүхэл artist юу хүсэх юм бол оо тест комершиал попुलर хитд уу чадчих заяг үү бүгд нь тийм амис ба а тэр ихэрн хин хийча хин хийхгүй гэрэл ялгач чаяг одоо бол аа тий а хийча нь бол нэг ихэр яг хазаа аа нууг тürkün wos team ч юм аа ну а хэзээ яг өөрийн өөрийн үүсэл бодол гэж бас баа штэ хүм бол аа тэрнэтэ байна уугүй юу гин л харьцлаа л да би бол яг тэрнэтэ их зөгсчөө ямарч тийм комершиал аа жишээ Тэгээд тимд ойчих юм бол угаас нэг тим их юм болчин гэдэг өөрөө мэдэж байгаа шүү дээ. Тэр алах юм ерөөс огт ихгүй адилха адилха. Тэг юм бол яг нэг өөрөөс урч чадж байгаа юм шиг сүйл нэг юм сөний байл торох гэж байгаа юм шиг анзаар анзаархад тимд ойгээд би тэгээд яг хинтээ үршлээ гэм тийм. Чи үршлэн гэдэг чи бас сөний бохгүй. Адилха хөвч юм ээж байгаа ямар бана студиотрол би дуугай яг ө яг ажилхаа аян дээр чинь яг хамт дуулж байгаа шин ч үзэлтэн гэж байхгүй би өөрөөхэн студиот өөрөө хайтаа өөрөө хүмүүстэй дуулж яг миний болт юм их ер нь яг зөвхөн өөртөө зориулж дуу хин гэж байдгүй яг өөртөө зориулж биш л те яг миний тоо хуйлт нь болохоор юм шиг ми трэмжтэй яг тоосон түүхүүдээр ихэд дуулдаг даа лайфстайлаа яг өдрөд яг юу үдэг өмнө яадаг байсан миний ойр танд яг юу олж ийн одоо яг миний үеийн залууч яг юу үдэг яг тэр талар аа тий яг ойлгох юм бол флат жишээлбэл яг зөвхөн өөртөө зориулж хийсэн туу байдгаа хүн сонсох сонсохгүй бол хамаагүй үгүй юу л юу л бас тийм штэ аа мэдээж одоо олон хүн сонсч бол баяртай байна Тэгвэл тэр олон үн сонсгоулахын төлөө хيترч хيترч чадахгүй гэсэн цааг байгаа байхгүй юм да. Юм бол битээрт ялгаагүй юм. Яг ингээд олон үн сонсчвал мэдээж дуртай байх. Тэгвэл олон үн сонсхын төлөө арай биений хийх гүдэй гэсэн юм байна даахгүй. Одоо жишээл яг тийм бүр ингээд таг уян уянгийн тэгтээ бит дээр энэ дэр би одоо хайрт минь чамдаа би хайртай чангаувгаар би үклээ атлаа тэг чимэл миний энэ амьдралын ганц хайр гэж тэмдүв бас ариа тэр лайн лу орж би тэгэж их хүн сонсоулмаар үхэхгүй би өөрөөх энэ дуртай амиг химээрэн бас яг ялгаагүй өөрхэн лайфстайлыг дуулмаар байна өөрхэн лайфстайлыг дуулаад тэгтээ лайфстайлыг дууланга тэрийг н их хүн сонсоул надад гоё л байна тэгтээ бас бүрт тэгэж бяхгүй тэр лайныг давж бүрт тэгэж одоо юм хөтөөсүмсэй заарал гэж ярьж байгаа юм таа бүр яг тэрнлүү ортлоос ингэвгүй А тэгтээ одоо хүмүүс ярьдгүйхгүй. Тэгээд бас нэг арай өөрсдөд верч лайфстайл дэ дуучин гэж өтөр ирж швэ, тэ. Тэгээд заа нэг шоуцсон, оудсан тэ. Энийг хин ч шийдэл гэдэг үхгүйхгүй. Энийг хин ч шийдэл гэдэг үхгүйхгүй. Чадахгүй байхгүй. Энд чинь тэгэд би ямар өнөө өрөө би клаб орлоо, арх уулаа гэж тэр дуулаад байгаа швэ, тэ. Тэр чин prime-ний бүтцүр тэр шоуж байгаа гэж байгаа мөртлөө тэр их яаж гоёор хэлж дээ. Яаж гоё creative-эр үгний сонголтоор ашиглаж хэлж болж дээ гэдэг талаас нь ингээд яг нөгөө торонди ялгаагаар реппортын хооронд ялгаа гарч байгаа хөө. Abu Dhabi, Air Plane. Podcast Room-ийн хамтрагчаар Norman Home Styling Stanley бид нартэй хамтран ажиллаж байна. За тэгэхээр Stanley-ийн хувьд 111 жилийн түүхтэй а дэлхийн хамгийн анхны хаалгаа барьдаг аяг болж анх цохон бүтэгдэж исэн юм байна. За тэгэхээр Stanley brand-м Альбис нэрхтээгээр 80-ын бүх салбаруудаар худалдаалагдж байна. Ер нь тоо хоёр хүн хөтлөө хипхоп юм бах уу? Тэстэ оосаа тэ урахгүй юу? Урах гэсэн. Яаж урах вэ? Уурна гэж одоо тэгээд хүмүм биш яг одоо ингээд яг лайфстайл яг амьдралын яг ингээд лайфстайл болчлоо л доо багасаах боллоо одоо ингээд 30 картлаа ингээд ингэчлээ. Тэгэхээр одоо нэг юм гээгүй 40 хөрөнгуудаа хипхоп тун шууд дург болно мอล гэсэн юм байхгүй. Тийм. Гэхдээ гэхдээ яг хаваадаа ингэж хипхоп гэхэрэй өөр тус онц төгс үгүй биштэй. Баанзэн надад. Тийм, жаз, маз, дуу муу, ариуна сарн тайммор би үр амар дуртай. Поп, R&B дуумууд би үр бүгд амар дуртай. Тэгэхтэй. Тэгэл яг нэг амьдрлийн лайфстайл яг нэг энэ бага саяалч чуу нэг дуртай. Бүгээр нэг юм гоё юм. Хөөе, яг энэ дээр нэг юм ярьчих заяа. Хипхоп гэдэг өөр нэг юм амар гоё юм юм байлээ. Би яг сүул бодсон хав хип хоп гэж юу юм бэ واتсахгүй. За, санжагав тип хоп гэж юм яарна. Одоо ингэ шууд ингэ нүдэн таргатл нэг юм хэлдэ. Мастер дибьюрс батчаагүй байна. За, хип хоп энэ дооны жанр манер гэж ингээсээ илүүгээр яг ингэ нүдэн төсөөлөх төр хэлдэ. Хип хоп гэдэг. За, би одоо зөв шууд хэлэхэд би бас хип хоп тамир хайртай хүмүүс байхгүй юу? Аа. сонсдог. Гэтэ яг ба ху мэдээч хэрэг таатай шиг юм амир гүн гүнзгий бол биш. Гэтэ одоо жишээлбэл чамаас амгийн дөрөнд ямар нэгэн төрөл жанрыг сонгох юм бол би хамгийн дөрөнд хипхопийг сонгоно. Аха. Ха тоо шийдвэл тэр дундаа одоо одоо опозит гэдэг хамтлаг бол миний хувьд яг үн цэнтэй аахгүй юу. Тэ хэди одоо би бас опозитын зарим одоо хүмүүстэй найзч гисэн бэ би яг тэрийг найз шүү дээ яг опозит байлгамар байдаг аахгүй юу тэ энэ опозит инг гой байгаасаа гэж хүсдэг би одоо тэр тэр үеийн хипхоп бод амар хайртай ч гэдэм юм уу. Аха. Бэл тэгж дээ. Юу нэг би поп дээ амар хайртай гоё. Ман сүул яридаг бодсоохгүй. Би юунт бол яг нэг нэгдэг юм уу? Дүрслээгээ зөө. Дүрслээ. За зөвгт нэг нэг юм стереотип ойлголт өгчихтэй. Дээр үйд бол өргөн хувц өмсдөгсэн. Амар өргөн хувц өмс. Тэгээд яг өргөн хувц өмсөй хүн болго хипхоп юм уу? Тэр үггүй зөө. А төнгөд одоо ингээд ерөнхийдөө дэлхийд аяраа хипхопч нэг юм мөнгө төвөрд дуулдаг болцсон тийм нэг юм энэ боолер яраа гэдэг. Тэгээд ийм яраа л ер нь шилтсэн захгүй ингээд өнгөрдөг бол төнгөд яг ингээд амар баян юм хипхоп юм уу? Гэхдээ бас үгүй хох. Хипхоп бас баян юм зөв шингээ. Тэгээд ингээд нэг юм хипхоп хипхоп яг юу вэ гэхээр хипхопд яг юм хөгжмийн төрөл жанр мандар энэ төрөхээсээ өөрөөр хипхоп тийм яг ийм ийм хипхоп гээ нэг гэдэг хариулт байдггүй юм блэ. Тэгээд тийм болохоор зөвхөн баян гэхэр хипхоп биш. Анхгүй атцаа, атман гэсэн нэг бас хипхоп юуэж болно tie. Атман амар зодтолдог юм уу tie. Цэнгуутиг нь юу юмсэн зодонч тэгээд хипхоп үхэр бас үгүй. Тэгэхээр ингээд яг ингээд нэг юмар хилтчих чадахгүй. Нэг юм амар тийм цоггой, цогцсон богод уухгүй хипхоп гэдэг. Тэгээд яг юм яг юу гэдэг нь ойлгомжгүй болохоор л одоо өнөдр дэлхийн хамгийн гоё уусгал хипхоп болсон юм байна. гэдэг хариултанд би үлдсэн. Ер нь Монголд хипхоп хийхэд хулгамддаг асуудлууданд юу гэдэм бол юуш аахгүй бүгэн билэмж байхгүй шүү дээ юуж аахгүй яг хип хоп хийхэд гэж одоо хүсэх юм бол тэгэл одоо болох шүү дээ яаж энгийн хүн ер нь өөригөөө хип хоп боллоо гэж бодсон л бол тэрнээс хойш бол тэгэл бүгд хип хоп амьдрал шүү дээ ер нь уул зоонч хип хоп ярицгаамж хип хоп бол бүх юм хип хоп бол хэрвээ Монголынс нэг хүнийг сонгоод за би энэ энэ хүнээс л эн хинээс долоод хип хоп сонсохдаг болсон доо гэж хэед гэвэл тийм рефро тийм монгол одоо хип хопчдас хиймээ миний одоо хип хоп замыг сонгоход хамгийн их нөлөөсөн хүн бол тэр дэ гэвэл энийг хэлэх бол тэгэл баг luminoise top юм даа бие хүн гэлж илчдэхгүй нөө тийм л байна тийм luminoise top lumino-и хамгийн зуртад уу юу зөндөд уу гэж шоо цаатай сонгоход сэтцүүм аа Тэрнэл зөндөл гой двандал юмаа. Монголын боссоос байсан. Ер нь тэгтээ нэг аим сонсдго байсан. Яг миний яг хамгийн гой тортод дөх юм бол Ice Top-ын сүлжээ бол амартур forreal. Тэр ол яг MVP. Тэр ол яг нээ нуугаад амар флөвтэй, амар хүүхдэ тэ бүгдээрээ яг энэ тэнцүү яг шалцдаг. Тэ хоорондо яг рэпер ш tilt skill ирээ дэбит н бас аймаг гоё веги цай шиг яг нэг төрлөөр өвлдөг хоёр хүн байхгүй те тэр дуун дээр тэр бол яг яг amber mumble trap шиг тийм яг одоо бүтун олоогоор нэг шиаж байгаа нэг нарийн ха олоогоор шиаж орд учраас тийжэн гутгигүнд stopping татаар ахын гэсэн x9 орж ирнэ те аа нэг young the yclum jeans зэрэгтэй адилхан те яг тийм шиг хүнтэй адилхан Тэр бол гоё дууш шүү. Тэр бол амар дуусан. Esenda явас го юмдлаг байсан тий. Esenda явасан амар амар. Тэр видео цэг яаг атомо амар чанав штэ. Ата яг бас яг ингээд анхдагч анхдагч болоод тий анхдагч болохоор нь л одоо бүр ингээд хүндлэхээс илүү хүндлэхээс өөр аргагүй амар гээд байгаа юм биш. Бүр яалтч үнхээр skill сайтай үнхээр skill сайтай. За хэц нь бол яг гоё амдэрс яг. Тэр амдэрлийг бол яг залуу үедээ харуулсан яг тууштай амдэрс тий. Гоё амдэрс тий. Гоё амдэрс. Мм түүхтэй амжирсан айгүй гоё амжирсан одоо үр л дараа өвж инер штеп насан дарагдах үйл явж тиймс тэгээд дээрээс нь яг те яаж яг ингээд нэг хамтлага олоолаа мөртлөө яг ингээд хоорондоо адилхан олоотой адилхан үгэлд гүн байхгүй ганас юм бай тээ бүгд ингээд айлх өөртэй тэр хүмүүс чинь нөгөө байхгүйгаас юм бий олгож байгаа болохоор бас тэр найм креатив бах хүмүүс бас тэр найм өмнөлтэй бах дахиад тухайн юм ч гэсэн Бүгднийг бас моолд гэсэн байсан лээ л үү гэдэг юм. Одоо болохоор бүгд юм бэлэн байгаа болохоор бас ингэж бас мааддаг байхаа. Аа чи мөхөл юм байлаа юм шүү. Гүүж гараа майк аваа компьютерт бүркел дос. Би тэхтэн нэр нэг юм гарцсан байна. Бас нөгөө өөр дуурдаг гэдэг дүр үэржсэнээс хоёр хүгийн гаванаа гэж хүн бол бас тухайг дэ шал өөр дуурдшал өөр юм сонсож ирсэн шүү. Аа мгийн энэ су модуль олоо гаргад учнадэ. Ааха. Тэ сүйл бас гарч ирж яах шиг байлаа би одоо ингээд цаачаа одоо баг анхны автот дүн хөргөлтөй рэп юм уу гэдэг тийм аймар автот дүн хөргөлтөй шүү Тип пен шиг баг нэг автот дүн гарахаас юм байс жих юм уу те баг тийм байсан шүү хооло нөр автот дүн чинь цаачаа яг аймар автот аймар тасдаг нэг юу юм монгол юм рэп гэж тийм аймар сонор рэптэй дээ шүү тийм юм өөр юм гисэн шигтэй багт тунт те яг аягүй гоё л өгт. Тин юм дуурал дэп ч юм уу нэг тийм мелодик рэпер юм шиг санагддагс нада ба. Хм хм. Тусад аягүй догшд хараал угсаа вебсайтын ер нь Монголын хипхопын туг болд гэдэг вебсайт шүү дээ. Баруун хэсгийн бүх рэпүүд нь баруун хэсгт үгүй хэсэг хатын төгөжсөн. Тэгэл бас нэг латино хипхопик сэтгэлтэй те гэч нэг амтлаг байна шүү дээ те. Снэпинг талар аа өөр амтлаг snapchat-аа ийсай тухай тэгээсэнсэнс 13 асансран уу гоо тэгээд бас яг ингээд да бут нөө Америктэй ингээд бут уу дээж хат бас яг тэнче чикано рэп их ус байгаа латин рэп байгаа мистер сент биш бас гангс гэнс family-ийх хм хм тэрийг бас яг ингээд оролж ирч байгаа нь бас айгүй гоё тэр ч бас маш том маш том гангстер ус тэр чих тэм том ганг тай том Америк том гэсэн Тэгэд одоо snipe-ийн бас дунууд ийм гэхээр бас яалтчгүй юм хэрэг чанартай гой гой дунууд сонсгддаг л та хүүхэд настай бол тэр чигтээ шууд толботой тэр тусмаа арай илүү гой шинэлэг орж ирчихсэн шүү дээ гэсэн үг. Ялангуяа agent-ан гэдэг дуу орж ирэл пүү ийм дуу байтамиг үгүйч тухайд бодчихлоо. Тэр үед яг ха юу идэвсэн бэ? Гүдэл одоо мэдгүй одоо сургууль муур хичээл хийлтэл явддаг байсан бэлгүй. Ха тоо өөр яах вэ те. Тэгэл бэждэг устэй л бүүтний сонстод судалдаг. Би бол яг үнэн хэлэхэд бол тэгэл эн чи жоох хүмүүст ингээл том болж байгаа шүү дээ. Тэгэл одоо Lumino iStop сонсдог байсан. Тэгэл Монголоос сонсон. Тэгэл би бол яг гадаадын хипхоп дээр бол би яг юунаас хэл сонссон юм бэ гэхээр би яг л бараг Jeni теэр шүү дээ. Jeni гэхдээ Lloyd Banks гэхдээ. Уусаа нэг 10 одоо нэг 10 бараа унас хүрэл одоо 9 10 нас хүрэл хипхоп туу ингээл нэг ухаар ол яг нэг яаж эхэлж байгаа юм л хэрэгтэй. Тэр юм чин бол тэгэл Genet bi boler er boler er гэдэг ч аа джиннет pav dad madeг ууис гэрсэн хаа Гэнгстер эрэ дуусаад Гэнгстер эрэ нөт эн юу нэ топ бэк мув бэк энтер те эдрий ууи эн двэ эмегэд те гэнгер эрэ дуусаад болер эрэ эхлээд 50 cent одоо би одоо хамгийн дуртай одоо бүхд насны хера алдаж чадахгүй гэдэг бруулт 50 cent энэ даа яа алч кинг те джиннет те Энд клаб тэгэл амар л орчих. Тэр нэг жоох үхтийн толгороо тэгэл маш их чтэй юм л одоо програм инстал хийсэн байгаа хэрэг. Аа. Mm Айн -hmm. бэт юм аа. Тэгэл mm -hmm. яалч ус сонсол шууд өөр болсон. Шууд өөр болсон, хувцлалт өөр болсон. Хувцлалт өөр болсон, ярэ өөр болсон. Тэгэл энэ ч одоо амар том эффект чтэй тий юу. Хипхопи эффект л шүү mm дээ -hmm. энэ ч. Аа. Тэгэл тийм болсон доо. Аа. Күн mm сорийн -hmm. үвд хамгийн яг Джон Мактайс All Eyes on Me гэдэг цамг бол for real би тэр яг хамгийн ачаасан. Тэгэхээр цэрийг би бүгд жоон багтаа. Баг нэг хоёр тэн тухайд. Мана ах хоо ягаад гэвэл хип хоп бүх юмтайг зурд байсан болохоо. Заатах нь ч айгүй гоё юунд битэй. Альбомнууд альбом сонсдоо. Tupac after би өөрөө яг мэдээд ингээд яахад надала Dog Poundin Corrupt бол for real яг яг real work project. That's dealing гээсэн ө битний талд бол daz бол хамгийн ам Уэскос аа. Энд би who's talking to you гэдэг аа гэхдээ миний харуулж яг юм гоё юм Gangsta Wipes-ийг өгч чаддаг. ըмх. Tupac-ийн нөгөө Ya'll right will I want an ambition is right. Тийм нэ. Тэр чинхэн daz яг шүү дээ. Тэгмээ. Би аагад ингээл хипхоп мэниувд ингээд хипхопэжсэн аа. Pac-аш яарж ирэл, одоо 69 орж ирэл, орлоо л хийсэн байхгүй юу. ըмх зүгээр л утас рүү ойрлол. Тэгэад би тэр үед яг одоо л ингээ айра өөр өнцгөөс харж байсан л да. Аа яг тухайн үеийн шинээр сонсогдчих жоох таа бол такаши орж ирээл зүгээр ингээ ойрлолсэн байхгүй. Пүп тапоп чи юм болчих жоомоо гэж би тухайда бодчихсон л да. Тэгээд их тохиолцоо харин тий. Тэгээд одоо жишээл 69-ийг хийсэн үйлдэл ааш тий. За шаран доороо за тэгээд тэрнээсээ гарахын тулд Яц тег куроот хамгийн энэ яриад ингэсэн байдаг. Тэгээд тэрнээс болж одоо аймаасаа хүртэл хөшөлтэй байдалд орулсан. Юу нэн шиг ч гэдэмүүу тийм зүус юм монгол хипхоп тохиолжсэн лөө. Баа шти. Баа баа. Тэ тийнд бол тэгтээ олжигч 69 бол True Way гэдэг бас Нью-Йоркแก одоо искосэн бас Мангарттом Blood Gang. Аа. А триг рай гэсэн гэдэг бол угаасаа 60 бол уухын ойлгомжтай. Монголд бол Монголд бол тэм дүрм байхгүй. Би өөр өөрийн сэтжихин бол надруу хинчих хэрэггүй. Аа. Яагтвэл Монголд голомчны дүрм гэж байхгүй. Аа. Тэгэхээр одоогийн дүрмөнд угааса одоо тэнд хүн райт ихээр ингээс сенсацлад бөөдөнг ингээд яаж байгаа бол энэ дугаас анханасаа тэм байсан. Хинч ягшгүй энэ бол угааса Монголын яг хуйл гэх юм уу. Аа. Тэгээ сонголт сонголт тоо тий одоо тий 69 ч үү тэгэл өөрөө сонголттой байсан тэгэл аль сонголт нь ард нь хариутай тэгэл нэг бол суугаад тэгэт байж болох байсан нэг бол гараад гэтээ бас ард нь тааж болно тэгэл сонголтоос хийж тэгэл яг хөө нүгээр нь бас тэгэл одоо нөгөө бүх юм гарч ирдэг л дээ тий одоо сая ганаг ус тагс нэ чийсэн гэл гарч ирсэн гэл бас бүх юм болж байна тэг одоо тий хуучны сонголт юм да гэхдээ яг оо то бас яг нэг жоохон нэг олц кул юм шиг юм ярих гэхэд бас тэгэл явдгүймэл та тийгээр рэп хийгээд гарч исэн юм уу? рэп үлдгэл дуусаа шизээч одоо яг ха доонууд нь явж болох ч гэсэн ямар ч тийм нэг стрит юу болчихно. стрит кредит хуу болчихно. одоо стрит кредит бол одоо хипхоп одоо хипхоп үний рэп ин сүнс ихгүй юм шиг юм. сүнсгүй болчих ин гэдэг чинь тийм хүн ингээд багцчих واخгүй гэсэн сонсох шаардлага байхгүй тэр хүн одоо цааштай ихдлээ шахх гэдэг юм мэдээд байгаа байхгүй бид хүмүүс одоо сонсож байгаа хүмүүс нэ. Тэм л юм байх те. Аа. Баригдхай элцээ харна. Тэгээд нэг гой үс сурлаа гээс араас баригдхай өлчид байгаа м. Арттар биш айн. Одоо юу Монголд шинээр гарч ирж байгаа юм бодлооч. Одоо гүн сурчин насны нас учвал болох үед. Болш бра би 98 он учраа. Одоо энэ жил 26 он. 26 гэд чим бол бас тиймч тийм чиньэр гарч иж байгаа мэдлэлч байш насны үед те. Тий. Одоо бүр одоо ингээл гон шинэр гарч иж байгаа артистууд ч гэдэг юм рэпүүд бол ингээл 16 7 отойч гарч ирж ижилэд гэж ч те. Одоо бидний мэдгүй мөртлөө одоо та эдитей орхон байгаа аим шиг таагастаар ум бүтээлч хөгтдөд байна уу. Одоо миний дорос хоош баг Би түүхийгээ сош баг байха болохгүй дээ. Аа тэр нэгтээ яг амар ингээ о shit гэсэн юм уу гарч ирэв гэхгүй л. Мм. Гэрнал. Гүнсэр о shit тест нэг хинди. Биш нэ иш нэ юу их энэ ч яг би чи яг бодход миний керч 2 жилийн юм л би яг керч яг дебют хийсэн. Тэгэл нэг жил хийсэн тэг яг сүүлийн нэг жил нэг юм хийгээгүй. Одоо л би яг боловсролч байгаа аахгүй яг ямар төйг яг ингээ яах бүх юм аа ингээ мэдээд яг үгний хөвт ч юм уу одоо хаалаама одоо яг бүх одоо next levelийн хөд яг 25 26 одоо яг болсордсон юм шиг санагдаа яг 19 20 та хөдд бар дэрэг сайн мэдэхгүй баг за чи яг өөрсдөөрөө мэдрэмжээр явж байгаа болохоор шүү. ааа гоё шүү гүнсорд бол би яг дуртай шүү. хөөс баян хийх өөрсдөө зүрүүлтийн мордтойс бит өрчөөс уус доттон те. мөний ол яг одоо яг хамгийн дуртай байгаа дэс бол яг гүнсор бай. ааа шод тасртай шуув үү те хамдууйса. Шод мэлтгтэй. Гой гой дуртай бүтс байгаа баг. Пүкэмэрс те. Пүкэмэрс те. Гэмэрса. Сиэмэр. Сиэмэр. Сие маш олон тал. Сиз бат бораймшд те. Бат острит нэг. Тэгэл одоо юм юу. Ингээд гой гой байна. Одоо ингээд яг одоо толгондож искгүй гой гой байна. Аа шинэ үед гэдэгтэй айвуу гой болчих те. Ингээд агалсан баах байхгүй. Юу юм хитэн ам сана хүмүүс болон өөрсдөө гисэн калчурт тэ өөрсдөө гисэн гэнгт тэ өөрсдөө гисэн битмэкт тэ хүмүүстэ зэтэр нэг их ганг бол чаддаг гэрбэл бол чаддаг ааа тэгээд яг нэг юуга нөгөө нэг би зайны янууд би энийг олдог таа гэдэг шиг тэгэл яг ингээл багаса найз мэж бишвэст ч гэсэн тэгэл яг ингээд сонирхтөг хипхоп юу юугаараа ингээл ингээл ер нь ингээл олоод олоод ер нь найзлч тийм дөө тэгэл яг ингээд бодгцэн бодгцэн ямар тоогоо тоогоо олцээд дуугаа олцдогхгүй. Одоо жишээл яг л ингэйд яг л өөрөө хэн сонсдог юм тэнь яг ингэ таарах юм бол ингэ л яг нөө Монгол цөөхн гэдэг шин нүгээр ингэ олцдог. Тэгэл тэгэд тэгэд яг ингэйд биенийг олцдог болохороо таалагдсан юмараа биенийг олцдог болохороо нөгөө талд нөгөө нэг таалагддггүй тал нь байгаад тий. Тэгэл одоо энэ нөгөө нэг миф болтийм байлгүй тээ. Подкаст руу минь хамтрах чаа. Хе Париз э мо тв стэнли подкаст руу та бүгэнтэй үргэлжлэн үржээн тэгээд airplane айли хөгжэй манай подкаст дэмтэрч ажиллаж байгаа спонсородыг та бүгэн танилцуулъя номингийн энэ аягаа одоо их гарч байгаа да стэнли лооник тэнхсэн ирэв дээ рад сайн мөн тийш тээ стэнлигийн стэнли дэгас маш их баярлаа тэгээд энэ дэсээ суугаарай Э энэ болохоор элэг хамгаалагч Paris-гээ бүтээдэг хүн байгаа биш л тийм оруулж идэг бүтээдэг хүн. За тэгэхээр энэ саад дуугаар 2-оо болсон шүү. Тэгнэ. Тэгэад Mo TV, OTT форматтай. Тэгээд гой гоё яан зүрхний маш олон кино над бас орддаг. Бас нэг шинэ OTT формат нэгдэж байгаа юм байна лээ. Тэгээд маа подкаст юм төрчөөр амтарч ашиж байгаа спонсорудаа маш их баярлаа. За тэгээд түрүүн бас сонсч хүссэн гадны гой рэпүүдих ха тухай ярьж аашиг байх. JN-ийг ярьж аашиг байх. Сүүлийн үед жишээлбэл Яка я юм реп үтик сонсож а одоо даганд өрэж гин хэлчилс бас бордч дим лөө бас байж байна штэ тээ за эхлээд нада сүлийн даганд өрэл гэдэгч юм бас гоё юм байгуулчих. Эрт бас нэг ойлом штэ. Яг үнэ хэлэхэд нэр их бүх репер ямар нэгэн реп репрэсл инспирэш афсмаа. Бүх мөнхний бүх репүд. Надас одоо баг хүс репер асуул би яг ингэ хидөө нэг бүтэн биш юм а ихэд нэг инспирэш авсан гадаад трип өдний бүгдийг бас хэлчихдэг шүү баруун хүсрээ репренэр нэр нь асуул нэр. Тэгэд өнөөдөр л тийм байдаг одоо ингээл яван нэг л гадаад трип одоо сонсч үзээд гоо аа гоё вэ гээд тэгэд нэг одоо дүүр яхах нь чаашаа нэ инспирэш авсан тэгээсвэл дуу хийх хүсэл тэмүүлэл авсан ч юм уу тийм зөндөө байгаа. Тэгэд одоо ойр тэнийг сонсчихвол ер нь л яг үнэхээр би бол яг бүгдийн сонсдтой юм аа. Яг бүгдээ сонс. А яхов бас нэг одоо бас нэг жоохон том болцсон болохоор бас завгүй моогүй бас дуу сонсоход бас нэг юм цаг баг гараад байналаа. Тэгтэл аль болох бүгдийн сонстой би бол. Бүгдийн сонсоол яг л одоо шинээр гарч ирсэн сүүлийн 17 өдрийн өмнө сарын өмнө бүгдээ л бүгдийн сонсх гэж үздэг. Тэгэл хаана нэв тайлент байна хаана гоё хөгжим байна бүгдийн сонсх гэж үздэг. Яг хипхоп хипхоп л доо тэгтээ нэг юм дуу хийх тал дээр биш Босно хипхопны өөр юм дээр амар гоо инспирэшн үзүүлсэн Aesop Rock явахгүй. Би чи яг 10 он Aesop Rock-ийн анхны mixtape-ийг харахтаа насжижсэн байхгүй. Тэр үед би найзуудтайгаа бүгд энэ Aesop Rock-ийг New York-ос гарч ирэх мөртлөө юм soft flow-тэй өгдөг юм гоё rapper гарч ирэх гэж найзартаа сонсоолж Aesop Rock-ийг сонсоолж байсан байхгүй. Тэгээд одоо нөгөө нэмийн нөгөө сүлдсэн үсэд гэжтэй. Байна ингээд нөгөө хоёр унжуулдаг үсэн штэй. Тэгээд боож моодаг тэг ингээд бас унжуулд. Тэр одоо миний өсний инспирэшн бол Aesop Rock-ий беса. Тан ан Трэвскот гэмст болцсон мөс шүү дээ. Трэвскот гэмстд ажилласан. Тий, ингээд одоо ингээд янз бүрийн юмнаас одоо фэшн мэшенд эсвэл про камер том инспирэшн зүүүлдэг хөх. Мм. Birdman гэж хүн байна. Миний амар том инспирэшн зүулдэг хүн. Одоо ингээд ингээд яг ингээд хип хоп хи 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 зөвж жагаад насны бүсэнд яг ямар хүн болох юм бэ гэдэг инспирэшнийг өгдөг юм байна. Birdman мөн. Зөв Birdman те. Birdman л та. Гүмс ордоор юм бэ чаад энэ хэпп пийч хийж ягаад бас л хөксөрч шттэ 50 мв те 60 мрт тоолон те яг ингээ яг одоо н рефлекс яг ингээ ямар хаа миний бодлоорла сосо гой юм дэрдэшүү яг гангара гой хм энэ насан төвштэй чи яаша юухи до яг ми инспирэшн авдаг юм бол сосо чип киф young newness бичтэй юухи до яг юу гэрэн биш яг ингээ хат хатар сонсдог юм уу яг 3-р үеийн хотын реплүүдээс юм уу сонсдог. Одоо Memphis хэм Memphis-ийнх нэг юм их бичлэн сонсдог. Тэнд одоо Paper Route Empire хийний Dark Beam Empire-аа Memphis хэм бол би ya gare Modus-ийн Label artists-үүдийг яаж үрсгэж байгаа нь сонсдог юм. Тэр надад айм хөвчлөлтэй байдаг. Яг inspiration гэхээсэл AT Helen, ITel гэх юм бол Doggy мөдөггийн үүсгэсэн culture надад аймаг гой таалагддаг. Тэр баг анхны culture хотоо slime shit, slime ч юм уушаал уу. Ада ах blood creep гэж юусна. Сүүлд slime болцсоо уушаал өөр shit, өөр gang. Тэрийг яг гаргасан гэх юм бол Doggy би айгу inspiration авдаг ууса яг дуу хоолойны хөвч гисэн. Slime гэдэг үг нь болохоор нөө street life, intelligent, money everything гэд тав үг ингэдэг ихэнх усуудын авцсан тэгээд slime гэ culture гарсан. Энийг одоо young talk гарач гэсэн Young Toy-ий одоо Young Toy-ийн бас ер нь бас inspiration гэдэгт future гэж юу штэ анаас ол илвэн штэ Win Win тийм. Тэгвэл бас нэг том бас яг нэг гоё big brother-н future юм биш. Future-т бол яг юм юм биш. Future ууса Young Toy орж ялгад түштэ ер нь тэгээ яг хаалт өөр тэгээ нэгдээ twin тэр хоёрын collab-д их хоолон. Бидний сонголт нөр хаал онөр. А тэгээд яг flow-н яг атлах юм биш. Тэгтээ гүнсүр бас бодоцчих яг future гэж юм шиг тэ чахан төстэй юм шиг байсан тийм мамбл мамбл тал нусц сим байгаа хэрэг аа нэг юм одоо фичер санагдаад идэг штэй одоо яг баслаг ингэ дээр бол анда юу вэ хөө нэг флөө дууссан гэдэг штэй тийм дил дээр одоо ингэдэд хүн болгоно л одоо ингэдэд яаж улам сонирхолтой сонсогдох хуу гэдэг юм ингэдэд болж штэй улам сонирхолтой өмнө байгаагаар сонсогдмоор энэ те топ плей бой кар эс үлдээт бүр нөө нэг өөр хөө олоо хүүхд болгодог одоо чип банк гэдгээр гуглдээд шүү чип банкийн олоо шиг эсвэл одоо хүүхд те болох шиг юм шиг тим эффект өгч дээ тэр нөө фор битс бас амар пич ап гэдэг л ихтэй амар пич ап мап болсон одоо сүүл би нэг авсан гэхдээ тэр яваг үлтэй нөө нэг юм жоохон бахтам бай чинь нөө сэнс үүдээ шүү тээ иргдэг иргэд үүдээ сэнс сэнсний урд аа гэдээ дууж үз дгөөс та автад чинь дуурддаг гэсэн сэнсний урд тэр баг хүүхд насны анхны автад түүх ха сэнсний урд бийдаг Тэрэд яг сэнсний урд микка тавьж байгаа рекординг нэг рэпер сая гарч ирэх гэж байна. Гэхдээ яг уник амар вирал болсон үлдэ. Одоо ингээд хүмүүс болго ингээд яаж өөрөөр сонсохдох уу? Яаж өөрөөр ингэж шиним гарах уу гэдгэл юм 50 жилийн турш явлаа л та. Хипхопын тоглоом 50 жилийн турш явлаа. Тэгэд энэ дуунд чин одоо тэр mumble гэдэг нь ч бас нэг гой юм басна. Анх болохоор нөөний хамгийн их хэвлэгчтэй нь ньоркос гарсан. Ньюорк чи яг одоо нөө нэг америк дотроо хамгийн цэвэр англи хэлэж яриад байгаа шүү дээ. Мэдээж яг англи англи хэл биш. Гэхдээ америк дотроо хамгийн цэвэрхэн англи хэл чинь одоо нь ньоркийн англи хэлэж яриад байгаа. Тэгэн гутаа дуу ихтэй хүмүүс аль болох үгээ бүрэг тод өөр ингээн гаргахцтай те яг ингээн би бана гэдэг ч юм уу те бүр ингээн ямар ч алдаагүй үгээ бүрэг ингэж тод хэлэх и хин тод хэлж дээ тэр нь баруу гоё рэпер ч юм шиг ингээд ньюорк ньорк тэгж яваад байгаа хөөе. Тэм удаа нөө нэг нь хин илүү гоё юм болгох вэ? Хин илүү өөр гоё байх вэ гэдэг энэ хувьсан 50 жилийн хувьсан хөгжлөлд дунд мамбл гэдэг юм уу дардж. Ярууны ягаад тод хэлэх сте. Яруу сайн уу юу вэ гэдэг ягаад сайн байна уу юу вэ гэж хэлэх сте. Сайн сайн юу. Би ингээд хэлчихлээ дуун дээр. Гоё юм биш үү? Бас нэг тэлээр дөп юм шүү гэдэг ийм юм болоод читжээ. Өөртөө нэг swag орж ирч байгаа юм аа тийм. Ман болвол төр drug addict шүү дээ яруу. Наа тийм юм. Ирүүл хоол онд орно гэж байхгүй. Тэрний одоо ингээд аа ингээд нь болохоо lina up баггүй. Нэг drug-андаа top онд а хоол онд орж өштө онд нэг бодолд. Тэгээл бичүүлж үдсэн боо. Ман бол үгүйх байхгүй. Яг len lenzanix үе юм ааш. Яг wasted бах та. Яг тэгцэн wasted бах та. Нэг дуу их гэж үдсэн боо их гар тий. Юу юм тэгтэр тэр жилийн trap drag-нас шалтгаалж юу н хип хоп энэ бас хөгживэн бас яадаг вэ хөөс өөрчлөгдөв бас маа тийм л юм нэ тэ одоо яг ингэ тэр жил одоо americans шиг тэр жилдээ нийт тэр coke яажлаг битүү coke нэ дөө болно тэр мямигийн re-cross future тэтрүүч яг coke гэхгүй fuel амар картель үү гэх юм americans мямич ажихат port port hot тэгэхээр нөө Яг энэ л хэд нэг бүх art temp мөн porter зэрэг маягийн хэсэг. Тэгвэл чи trap house music. Магадгүй л тэгтээ наа чи ямар оруулаач биш зүгээр яг mumble гэдэн зүгээр нэг тухайн цаг үеэсээ болоод тухайн хүн өөрөөс нь гараад ирдэг л mumble юм байна тий. Жишээлбэл тий. Яг энэ л хэвээр л чи жишээлбэл бас яг тэгж л та одоо бууж ийн л да. Үгүй ээ тоод хэлэхгүй л ингэ л ятчих тий. Тэр нь амар гой сонсгцэн тэгээд бүгд нэ оо я гаад юм божлохгүй згээл би яг одоо хин ихлүүснийг хэлж чадахгүй байна. Гэтэ нэг хар эртэл хүмүүс байна. Юустэг мамблсэг бол чипкип ихлүүлсэн гэж би бодож байгаа. Яагтвэл чипкип бол хипхопыг шалт өөр төвшнлөө аваад чи явалцсан байхгүй. Бидний өвч чипкип ямар дугаар? 10 10 like loss. And loss loss-осын трейлик мамбл ихлцэн гэж байна. Тнийс хош. А ер нь бол яг oh blah loss ах гэдэг. Трианы. А том үед нөгөө талаас болохоор brick squad нэстэ. Brick squad эм ристер яанскур вак ап сак вак ап сак гэвэл өвсэм нэг шүү дээ. Вак ап гэвэл үгүй ээ сайвэж үйлдэх яг тийм. Тэрний араас яг маань болохгүй. Аа. Одоо ингээд Америк хип хоп гээрэл айгүй олон хавагдджээ шүү дээ. Одоо жишээлбэл Атлантач гэдэг юм уу, Нью-Йорк гэдэг юм уу, Детройт гэдэг юм уу гэдэг үсээрэл тийгэд явдаг. Ер нь одоо ингээд massive гэд бодох юм бол одоо хамгийн том хип хоп одоо да хипхоп хамгийн сайн хөгжсөн одоо хамгийн том нь одоо айлхт гэж үзв хөө бүгд л амар хөгжсөн байна угаас америк төр чигээр хөгжсөн гэхдээ одоо бол э т хэлбэл хамгийн том байрлалтай бааха атланта бол нөгөө нэг яг юу вэхгүй шүү яг анаас ярих юм бол ньюорк дан хипхоп орсон Тэгсэн чи West Coast хэн болооч? Тэ West Coast-ийн хипхопын булаач авснаа. New York-д анх гарсан байж болно. Тэгтээ одоо West Coast бол хипхоп шүүгээд. Тэгээд юу нэг хідээ нөгөө Biggie, Tupac-ийн нөгөө бүх юм чи одоо юу ирэвсэн энэ ихгүй. Тэгэл ерөөсөй баянгы өрсөлтөө ерөөсөй West Coast, East Coast-те New York, West Coast гэдэг юм тулаан байсан. Тэмхүү тэдэн оны хилээ Source Awards төр тэ. Аах guest. Юм бол яг үнэхээр хөдөөний бас даахгүй. Одоо Америкийн хөдөө байхгүй. South side ч юм. Америкийн хөдөөнөөс гээгүнд нөгөө хөдөө яг юм Cowboy Momboy тэр багал нэрээр бага тим штэ. Тим гаруудын хип хоп анхуудаа аваад шангэл аваад гарч ирсэнээ Outkast, South got something to say гэх зөх. South-д хэл хүг baina гэж. Тэр нь одоо бүр ингэтийн домог одоо би ингэ ярангууд хөтөлбөр дээр би энэ шар ус босч байгаа юм уу. Ингээл New York-о, US-госоо гэвэл яа им байсан чин Outkast-га санглыг шангэл аваад гарч шангл гээд шанглаа өргөд South got something to say гэх зөх. Mm -hmm. Тэгээл юу өсө тэрнээс ош Зайн саут гэдэг юм чинь бас амар юм. Тэгэл саут амар тоглоом дэрсэн. Одоо тэгээд энэ юу Атланта. Аа өөрө төрлөө. Атланта бол нэрээ сүлийн хитэн жил байхгүй болгох шв. Яг Мигос, Lil Baby, Future, Bookumson, Gucci man. Бүгд одоо Атланта. Саяхан өмнөх жил бол Memphis-ийн байлаа шв. Тэ? Memphis бол амар шалжсан. Memphis одоо Memphis бас агуу хөрөлттэй тааш. Одоо гэхдээ тэр Young Dolfin Pepper Route-ийг бас K-Clock aim-аар авж ивчинтэй аагаа сайн амжүүлчихэв. Яг ингээд бүрээ нэг юм шартаа авж ивчинтэй. Chicago-хон бас аим гоё байсан. Chicago бас Turk-ийргээ дайм хон харчихсан юм. 13, 14 онтэ ер нь бол нэг drill music гэдэг чи. Одоо нөө drill-г яриад өгчих чи яг drill хүчмч чаа. Chicago-ос үсэхгүй. Chicago-ийн Illinois-оос гээд мөж Illinois-оос очтой тей. Тэрэн дээр drill-ийнээс болгоцсон тэригээ. Тэгэл яг drill гэж хөвжөмч яг одоо яг chief gift in press үсэх. Амар beefтэй үйсэн тий тэр. Бүр яг 14, 13, 15 таа хөтөвд яг би тэрэ гада буута буудалцаж бүрэ яг gang gang representation дөвөө gang хүмүүс их хамаа шууд алтан бүрэг нэг ийм дундаас chief gift гарч ирээд тэгээ нэг ийм chief gift одоо айгу залуу юм өртлөө ягаа тим амар инфлюеншл байгаад байнаа их хэр э нэг юм нэг бас нэг ингээд яг нэг шин юм уу hip hop өгцөх. Маа амар gang мөртлөө нэг юм өөр соёлыг. Тэгэд chief gift теж өгсөн а чи хүүхэд сооро дотчгаг энэ мууг л кани маныг л спан л та одоо дорк болчихлоо шүү дээ одоо дорк а вон одоо бол дорк тоо ярих аргагүй боллоо аа ер нь баригдахгүй байна н хипхоп ер нь ингээд яг мож болгон хот толгоныг ярих юм бол зөндөө хипхоп уд байна гэхдээ яг стил нөгөө нэг яг өөр стил га одоо нөө юу гэж одоо нэг элит гэж одоо монголкийг үүдчихсэн гчмэгтэй элитүүд мелитүүд гэж үг өгдөг шүү дээ тий. Нэг анхаасаа нэг хотын төвийнх ингээд энэ шиг яг элит гэх юм бол одоо хүртэл нь ньоркийнх өөртөг элитлэг гэж бодож байгаа. Уусан хамгийн ганган хамгийн гоё юм л дээ ньюорк хэллэгэн зүв айгуу гоё хамгийн зүв ихтэй. Тэгээд нэг өрстө. Тэ иско ньюоркийн репорт баг англи хэлний багш гэдэг тий бүг бүг нь амар тодбор ингээд пүү. Одоо Америкт хамгийн сайн англи хэл бол ньюоркийн англи хэл гэдэг хүү та сонь сонь юутай айск гэдүүг аахш табак чинь өөр ньюорк акценттэй жү юу вест кост рэпид хөө өөр угааса юуних балтимор шүү дээ вест кост хм би аризонт яват яг ин хотуудар бүгд ингэ явжсан байхгүй нэг гараа чикагод чо татлант оро ньюорк оро дитроит оро тийм яг нэг одоо хип хоп сан хөгжсөн хотуудар нэг ингэ очиж байгаа надад хамгийн амар тэг мэддэж исэн зүйл нь би мэдээж тийм амдирч үзейг учраас айлаад явж байсаа ч мэдгүй л тээ а яг надад мэддэж исэн нь гэх юм бол би Нью-Йоркд очиод тэгээд таймс сквер дээр очисон чинь энэ та одоо жишээлэл та хоёр яригсанаас надад бүр яг ингээ бууж ийн л та а нэр ин юм биш тээ гэж бодож байгаа юм байна хаа тэрний юу гэхээр очисон чинь таймс сквер дээр очингаада ингээл бүгд дээр л мөнгө олохгүй хаслих гэх гээл маш олон хүмүүс ингээл тээ шалдан нүцгэй явалаа мөнгөөрөө цоглуулалаа пампам паа байж ангад америк рэп үү гэдэм бэ ли От ингээд одоо чи Монгол дэл ийзэн ш тийм болж харахгүй штэй тий бид нэнгүүд ингээд ингээд харууд бүгдээр өөр өөрснийг гэсэн энэ миний CD тий нэг сонсоод үзгээ өөрсдийн гэсэн бүрийн юм зөөрийн юм үүтэв явьжээ тийм байл л шээс бикспикертэй тий голдо юм ноо нэг контроллертэй тэгээд эригээ ингээд тавчингуудлаа шууд гудамжинда ингээд тгээлт тэдрийн хөргийг цагдаа наар хөөцөлтгөл юм байл л тий тэгээд болон дөрөл өөр газар очивол тэрийгэ хийгээл ингээд явдаг тэгээд тий хүмус айгүй их байсан тэгээд би за энэ хүмус зүгээр гарч ирч чадаагүй л болохоосч бас. Ийнх их авьяаста хипхоп та үнэхээр зүрсдэг л юм би зүр тухайд бодчихсон. Янки Time Score-ийн гудамж чууд нар ч хит сайгун зорж байгаа шүү дээ. Тэгээд би нэг скамд улсан л даа гэнтэ чад гэсэн юм. Би скамд улцсан. Тий энийг би чам зүгээр бэлгэлж байгаа. Тэгээ зүгээр л My Dog сонс. Тэгээд юу агаарэ. Тэгээд гой ахын бол ингээрэ дээр нь ингээм Facebook, Instagram байгаа болдог дараа. Гэ надад city ух го тэгэхээр би free free даа го. Тэгэж фри пидл биш болохоос ш бадас шууд тип нэгсэн хөө. Аа. Ти шот ген фри гэж юг гүтлээ чи тэт тип хөхгүй мө гэж шууд гэж аахгүй. Нэг бодлын бас амар хакавас тээ. Типл типний типний усалтаа тээ. Тэгэд би яахаа Нью-Йоркт очиод би зүгээр тимийг нь анзаарч хэсیں۔ Э үуч чинь ямар амар юм бэ. Жи амар зүрх сэтгэлтэй юм ш. Хип хоп бол үнээр хип хоптой хэрдээ санахд тажсэн. Хавчт тааш шиг юм амар гонц юм биш үү? Тэгтээ одоо манай ол өштэй тэ үнэлэхэд Америкт ганцлууд очижсэн заяа. Тэгтээ одоо нэг зарим хүмүүс одоо үзэж байгаа хүмүүс бодж магадгүй штэ тэ өөрөө бэлж үзэх юм биш ямар америк мэдтэм шигэр тийгээд тэгтээ яалч хүм мэднэ одоо ингээд хүн чинь ингээд одоо тэр дуртай юм аа яг Америкт нь тэгж удаан амьдрагчсан яг дуртай юм хүн чинь ингээд судлаал ах юм бол тэ судлаал ах юм бол нэр бага юм шигэл бас мэдэж болно л тоо би ихд Америкт ганцлууд очижсэн хитэд нь Нью-Йоркор хитэд газар оччихсан а Тексус мэксорт усын тэгэл ганц л очижсэн ч гэсэн ер нь бол нэг тийм худлаа яриад байгаа бол биш шүү яг л өмнөнгээсэл ярьж байгаа шүү тий Тэгэ Нью-Йоркийн тэр удамжаарч одоо хэдэн сая хүн өдрцөөч үжидэг гэдэг нэг тийм минь одоо мартацлаа нэг таа ойт юм бэлээ Тэгэ одоо нэг хөөрхөн охинтой ч юм уу одоо ингэвж байгаа таарч таа тий Нью-Йоркийн Таймс сквер энэ тэр удамжаарч таарах юм бол очоол дугаарыг авах юм уу ямар нэгэн контактын авахгүй л бол тахиж тэр охинтойгоо таарах магадлал бүр хідний итгэлээ бүр ингэад амар ингээ байдаг юм รอบ бай แอร์เพลน Подкаст руу ми хамтар ажиллаж чаар Японы номер 1 бүтээгдэхүүн элек дэмжигч элек хамгаалагч үйлчлэгтэй Хипаризе хамтар ажиллаж байна. Одоо нөө Барпотосын Риана гэдэг штеп те дрин шиг одоо Монголоос гай дэлхийд нэг рэпер гарч ирээд ингээд бүр цөм цохосоо гэж би бас хүсдэг байхгүй юу? хэрвээ тийм болж чаднаа. Тийм бүгдээрэл хүсэж байна. Тийм үү, тийм үү, ирээсэ гэж боддаг би бол. Тэгээд жишээлбэл хэрвээд хэрүү гарч чадъя гэх юм бол Монголд аа, тийм чадамжтай апп гэвэл хин ийг л х бол. Дэлгэрүү аа, дэлгэрүү Монгол апп систем те. Аа. Юунтэй бүгд л байгаа шүү дээ. Гэтэе юу юм дэлхий гэдэг нь яг аль өнцгийн л гэдэг нь чхол л та яг ай я хайша дэлгэр рүү гарна гэдэг нь бас яг хайшаа чинь тийм ааа аа чи оо оо би зөвхөн асуулт гаргаж явах эксэл дан ингээ англ реп оо би бүгдрэл л хэл усттай шүү тийм англ зөвхөн реп хийгээд тах уу эксэл монголоор хийх үү тэгвэл монголоор хийх юм бол дэлгэйд гарах юм уу гарахгүй юм уу гэдэг бас сүнштэй байгаа ааа а түнгү трийг л яг оолгол хэрэгтэй л да тэгвэл бил борд гэж бодхийд л да тийм бил бордт бол монгол реп хип хопд бол өрх байхаа чи шал өөр хүмүүс аир чи бүр одоо чийлэл amerika мө ukc чин хипхоп үүсээд чи одоо одоогийн монгол бүх шиг байгаа шүү дээ нутгийн бүх нутгийн бүхөө дэмждэг шиг тийм систем төгцсөн баг түүнээд аазу чим бас тайланд хипхоп бас амар байгаа л шүү дээ тайлан компани тэтэрэл бүх юм болгож ийлээ өөр улс руу дэлхийд гарах хүсэл нэг байхгүй я гадвал тэнд бүх юм борч болоо одоогийн миний бол яг тийм л энэ дэлхийд гарах бид зэн контакт зэн лейбл яхах юм бол бүх зүй л гарна аа чадамжи юу тоо манайханд бүгд янз байгаана шүү дээ одоо зүгээр бүр яг уус яг нөө бизнес план болгочихтой шүү дээ яг тэр шиг яг заа ингэдэг яг ингэдэг америк чана гэдэгч юм бизнес план болоод тэгээд энэ ч одоо нөө нэг төрөн бүх төр жишээ авсан шүү дээ нөө бүх чү ч нөө юу гэдэг шүү дээ тэр компани бүх ин компани бүх гэдэг шүү дээ тийм шиг үнэхээр нэг тийм арт нэг том компани спонсораар ороод ё одоо эн бүх репрч нөгөө нэг хамт юу яадаг бадаг өгдөг өөртөө үнтэ штэ одоо энэ бүх репрч трек ч гэсэн байгаа трекс нэг дуу нэрээ бадаг амар байгаа хитэн дөрөв төлнэгэд abc гэдгээр бүх list-ний репруд байгаа ингээд тэгэнгүүт яг ингээд тедрээс зөриод одоо би яг яг intel дуу юмэр ингээд те тэ тэрийгээ зөлүод зөриод одоо official mail-эр хайрцаад тэгээд нөгөө үндэ мөнгөний төлөөд яг бадаг мадаг аваад тэгээд тэрийгээ бас яг авто нэг Монголд тоорынхаа юутьюбэр биш те бас одоо тэр рэп хийх ха юутьюбэр цацдаг ч юм уу те одоо би одоо нэг хайсаар байгаа би одоо ингээд контакт судалсаар хагаад фичэртэй холбогдоод фичэр одоо фичэр хийх байгаал ер нь чиний бодлоор фичэр бол доош нэг 500 баа 500 юу те маа маа төө те те сүлд тарааллаа л лил беби 300 гэжсэн одоо тэр бүр нэлээ үссэн баа Тэг. За, өөр нэг 500 авчихсан магадгүй юм байна үрэн. Яг мэдхгүй байна. Тэгтээ одоо тэг. Тэгмэд одоо 500k-ийг нэг яг тэр компанаас нутаг төлөө зайг одоо ингээл яг нэг мороо үйж байгаа талхав шүү дээ. Энийг гаргана гэсэн баа. Дараа нь бас ашигаа хурднага бодсон баа. Тэгээд тэр 500k-ийг төлөөд яг фичертэд дуу хэлгээ заая. Тэгэд фичэр шин дуу хийн. Тэгнгут тэд чинь юу хийд юм бэ лээ? Клипинг шүү дээ. Тэр чинь зүгээр юугаар явуул чинь. Бадгааж явуул чинь өөрөө. Бадгаа өөрөө хостүүдэд орчоод мэйлэр сэнтий Би ингэж тантай хамт хийсэн дууны дээр клип хийх гэсэн юм аа. Гингуут бас нэг өөр юу тавьт юм бэл. Түгэл дахиад хэд нэг өөр гэж ярьд юм бэлээ. Яагаад энэ чи миний цаг зав те? Тэгэ чи өөрөөр ирэх хэв чтэй. Чи өөрөөр ирэхтэй эсвэл Монгол Зонголт тол тэр хүмүүс ирж клипэнд орно гэж байхгүй. Чи өөрөөр ер нь эсвэл өөр ин Америк ямар нэг хот эсвэл одоо юу гэдэг вэ? Париж, Марис юу гэж битэн те. Нэм гадаад ин гоё хот хотод ингээ хийхэр бол тэрнлуга нада одоо private chat явуул А мунь ми цай цаа нада дахиад хедихтүүл. Би дахиад клипэнд наттамд исэн зүн дээр клип хийхээр бол дахиад идэнд дүр үзүүл. Тэгээд тэргийн дахиад төлөлөө зөөе. Мэдгүй бас дахиад идэнд дүр төлөлөө. Тэгэн го тэр ирлээ хамт клип хийлээ. Зөнгөс идэнд чинь нэг шаардлага тавина. Ийм ийм камераар хийхстой, ийм ийм хүмүүсээр, ийм ийм студиуд хийлгэн тгүүл орно аа өөр одоо жишээл зөвхөн Монголоос нэг камерман очиадс биччихвэл да. mm -hmm. болохгүй те яг ийм ийм стандарт төрөхтэйг л орно гэж тавина тэгээ тэр стандартын авах гэхээр тэр амар үнтэй аа mm -hmm. за тэрүүгээр нь авла дахиад мөнгө төллөө одоо юм хэд, mm -hmm. хэд болчоо мэйлен доллар гарчихвэ ч юм уу 3 3 бом бом бол гарцсан явж вэ одоогоор за тэгээ хамтуулэ тэгэн гутаа нөгөө хүн чинь одоо ингэж за нэг энэс одоо саллаа гэсэн шиг те за кефэд бичлээ за босноо гэдэг юм хэдэг нь штэ фичур одоо тэгэн штэ тэгэн гут нь за одоо тэг сүлийн цаллаад авах гэж байгаа бох Таны YouTube-д ццээ. За тэхэд өсто нэрө болд болдгүй ч гэж магадгүй юу юм. А sorry гэдэг тийм. А энэ хаацунди дондрин гээ юм орсон юм яа. Би фичур мөнгөөр орж мөнгөөр бадаг орж болох ч гэсэн арийн YouTube дээр би цацхгүй гэдэг тийм хариулт өгч магадгүй. За тэгээд бас мөнгөний мөнгөө бас хэдээр ярхасан л болох бах. Тэгээд үнэхээр яг ингээд нэг оше хий чадаад тэр мөнгөний төлөөд өөр их YouTube дээр тавигдлаа. Тэгэн гоот тэр өөрөөх нь YouTube дээр одоо жишээлбэл Flat feature ч юм уу те гүн surf feature гээд дуу орсон, нэг гоё дуу орсон. Тэр нь үнэхээр гоё дуу байгаад Тэгээд нэг Америк даяра юм яраа ч юм уу те дэлхийд даяра энэ YouTube энэ feature одоо өөрөөх YouTube дээр хэнийш дуу тавьд гүмürtлөө энийн дуу тавьчихваа гэж гайхаад Тэгээд тэр дуунаас өөр үнэхээр гоё байгаад тэр хамт дуулсан тэр Аз Монгол залуун үнэхээр гоё дуулсан байгаад за тэгж л одоо артист хийх юм уу та? Юу нь бол баажет бол одоо нэг яа мэйл хүн те. Мэйл ддоллар бол гарцсан гарцсан. За яг хоо фичергээс амар артист сонгочлол тоо. Бас Сми хистний, СД хистний артист тус байж болно л даарай амтга. Наа чи бол жийлээ айгу гойседэв биз тээ. Монголд ийм байгаа юу? Монгол байхгүйх үү? Тэгэл байхгүй болохор бол одоо юм бижин. Аа. Одоо нөгөө ерөнхийдөө л Зөөвлгөл артист байх юм бол тэгэл оо клипний мөнгө, дуу бичвэлх мөнгө бүгдэргийнхэн реп хийнэ өөртөөх ин карманаас л гарч байгаа шээ. За одоо жишээлэл консорто хамтлаад за би би санжаа. Консоро би чиний юун дээр дуундарч нэг бадаг авьяа. Зараачээ гэвэл хэ дээр зархаа. Дуун дээр ч биш чи өөрийнхөө дуун дээр консороос бадаг авах гэдэг нь үгүй тээ. А за би батлаар за би жишээлэл ялгаа таах шүү. А тийм оо. Одоо чи дуу их чагаа заяа. Ахаа. Тэгээ чи шин Тэр дуун дээр гүн сороос бадаг авах гэж байгаа. Нэг ялгаатай. А чи гүн сор дуу игээд тий тэр гүн сорины дуун дээр нэг бадаг чий авах гэж байгаа. Эерч юм саялгатай. А тэгвэл би яг өөрөө хөнцгэс арчсан л та. Жишээлбэл би хезэж дуу ярих хөө бас надаа хезэж тийм гарахгүй учраас би зөвхөн гүн соригтэр орох ус аргагүй болчихлоо тийм үү? А за чи гүн сорины нэг дуун дээр нэг өөрөө нэг гоё битсэн нэг юм ашад үзмээр байгаа юм байна тий? За тэг юм бол гүн сор надаа хэдээр зарах вэ? А бас тэгтээ баяр заасан үе гэж болох юм байна шүү дээ. За окей. За окей, зарья тэхөө. Зүгээр л эхлээ зүгээр юу шижигэл бодё л да тийм. Би багыг нэг 5 6 л авах гэж байна. Яа, дүн би өөрөөхөө битий гаргана. А дүн би өөрөөхөний микс мастер орохгүй. Зөвхөн өөрх микс мастер аа тэгээд хаана бичгээс болж таальна. Би бас миний бүхэл бүтэн карьер хийвч шүү дээ. Тэгэхээр зөв харах баг. 5 6 сая төрог. А дүнс өөр би фичур оруулаад тэгэ төгөрөг. Аха. Тэгтээ амгийн ихлээд юу яана? Амгийн ихлэхшөнд тест сонсон. Тэгээ сонсон. Сонсоод өнөхөр бас яг го юм шатсан байх юм бол аха. Тэгээд мөнгө ягдчихлээх хөхгүй. Аха. Тэгээд бүр өнөхөр одоо ингээд манай 10 одоо 20 саяг ууг яачмөтэй. Манай 30 саяг ууг яа гэд тэгтээ бас сонсохоор бас. Аа яаснуу хаах юм бол тэр бас нөө нү бас чадахгүй бах. Тий. Тэгээд бас ингээд миний хувьд бол би бол түрүүлээ сонсох юм байна. За өнөхөр яг Тэг яагаад ингэж миний өгсөнд ийм амир хүсэл төрөдөө мэн сонснь яг юу бичээд ингэж байна гэд сонсон. Тэгээд уусанд мэдээч өрөөгүй битс махан бол нэг бит сонсч авал битсэн байлгүй дээ тий. Тэгээд тэр битэн дээр тэр юу бичсэн нь сонсон. Тэг үнэхээр гоё юм байх юм бол ваа дул гоё юм хөйлөд дүүл баар наатахч үр наа прожектий чинь баар үргэлжлүүлээд эсвэл төстөө аймаа хийгээд ч юм уу тий. Эсвэл манай өөр битмейкэр BPМ-н юунад тайлгын аяилгийг ойлоёг наас хэдэч явуу гэдэг ч юм уу ингэж одоо Тэгэхдээ наачын бол бас уучраа олохгүйгаа бүгдүүдэд чи юм уу те бас байж болох юм байна боломж өгөх л юм байна шүү дээ те ээ ерөн тийм тиймэн одоо Америк одоо ингэж бас хэлээ бүх тарифтайхгүй бүх тарифтай тийм тэгвээ бас ярилц нуу сонсох гэж юм байгаа аа тэгтээ бас түрүүний миний фичуринд тэдэр ирсэн юм байна шүү дээ те тэд нар бол яг мөнгийн нүгчүүд баг сонсохгүй явуулна аа сонсохгүй явуулна бүр арель тамөгочны аян дээр шачаг үүд үзснь явуулчаг бол гоё яг өртөн таалагдсан ми feature-тэй доо их гэж сонгосон хүн feature таалагтхаар л feature-ийн төрлийн аягыг л явуулна юм уу үүд үү тээ. Тэнгууц сонсоод аа бас вэж болж юм. За тэгээ хэдийг их юм. Яг энэ тийч өгье аа гин гут. За яг хүний хэлэхэд таван заас нь хаа юм да гэл feature өөр аягуу гой бодог шахал явуулна. За за тэгээд өнөөдөр бас гоё ярилцлаа. Тэгээд их олон зүйлийг мэдчих явлаа. Миний мэдэхгүй зүйл маш их байлаа. Тэгээд одоо мэдэхгүй байж бодлаа мэднэ гэж бодлаа яриад яг уу мэдэхгүй юм асах мэддикгүй байлаа сая бол зөндөөлх гой хипхопын гой гой хүмүүсийн тухай ярьчих шигэн би бол яг үнийлхэд зарим нь мэддикгүй байна үнийгээ хэлээд тэгээд бас гой зүсийг мэдчихв лаа за тэгээд ерөнхийдөө подкаст юм байна цаг өндөрлөлтрөогоо амтж байна хоёр цаг хэд л сайхан ярилцсан байна тэг тухтай байж чадвуу сайн хэлээс юм аа хэлж чадвуу аа баярлалаа баа мартавгүй бас хэлэх гээд те амжаагүй за одоо хэлчих дээ гэж бодож байгаа зүйл бах юм бол бас хэлчих болш Аа, сайхан бас нөтрөлд орсон. Тэгээд бас гоёлаа, аюу гоё. Зүгээр баг нэг юм нөтрөлд орсон биш юм шиг. Зүгээр л гоё бууалаас уучлаач тэг. Урлаа. Аа. Тогттой байла. Тэгээд гоё тогттой бууалаас уучлаа. Өөр нэг хэлэтх юм байна л гээд. Аа. Би зүгээр ялгаагүй. Би бас юусэн юм д. дохтар тоо. Тэгээд нэг хоёр орхтой брог юм шиг орчлаа шүү. Тэгээд. Тэснөө. Би эм байрлаа баярлалаа. Thanks. Тас гоё подкаст хийж эхэлж байгаа юм байна. Аа тэгээ түмөстэй одоо хэлэх юм гэвэл тэгэл дахиад л нөгөө юмаа л ирээ да тэгэл бүгдээрээ гоё юникоогаараа битээ нэг хөвөнд ороораа юникоогаараа өөрний толготой өөрний бодолтойгаараа тэр тэр үгээр л хүн ялгарна шүү дуртай амьдаа дуу гэж хэлдэг вэ дуртай ам дургийн ма дургийн хэлдэг вэ дуртай амьдаа дуртай гэж хэлдэг вэ мянган хун дуртай ам чи мянган хун дургуйсэн ч гэсэн тэрийгэ өмөрдөг вэ тийтен сай хүн дуртай та гэж ярьж ирсэн ч юм чи дурвуу бол тэр тал дээр л бай. Мм энэ чи ли поп. Залууст тест одоо нэг жоохон цэвэр агаар идэрэм амсгасан дээр байхад тийм одоо дулаарч байгаа юм шигхүү бол од өвл чин бас монголчууд аймагт арчилдаг шүү дээ. Юу хэвээ та аим стрестэй. Яг яаж жоохон чил аут одоо нэг жоон гой бослох цаг нь ирцэн баха. Миний анзаарсан. Тийм одоо баян хичнээн ингэдэ ийм зөөлдөг үү тийм. Ил одоо яг аим гой барьстахгүйг аим гойцоо хэвчээ. За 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 тэгэд манай подкаст маань ерхий тэнд хүрээд өндөрлөж байна. Орлогыг мэнүүлэж авч. Заха ярилцсан гүнсор flat мөшгөөрлөө. Тэгэд powered by Airplane айлыг өгч. За бэнийг болохоор манай миний өөрийн айлын компаниар the powered by heating-аа авчаа. За тэгэд бас аль болох чанар дээрээ сайн анхаарах хэрэгтэй юм аа. Тэгэд подкаст тань хамт тань та бүхэндээ маш их баярлалаа. Намгийн Стенли. За тэгээд Heparize Mo TV-ийг бид эртээ хамтэрч ажиллаа. Зарыг podcast-д эргээд уталцгаая. Сайхан мөрөө. I would buy a airplane. Podcast-руу мэ хамтэрч чаа. Heparize Mo TV. Стенли.